Тэр чинь бол ингээд насан турш нэмэн шүү дээ. Ялангуяа нэмсэг жоохон нас нэмээд те ядраад ирэх үед нэг хэмлүүд нь гашиж. Тэгсэн чинь жоохон нэг дуур чимээтэй өөрөө ч мэдгүй бараг худалч хүн сүнсэн сонсож байгаа шууд гинтчихэд юм. Тэ. Та одоо насан турш юм жоохон төлөрч олаа ихэлсэн юм те. Бахнаас үлгэл. Нэг чинь буурны өвчөн. Оо би чинь яасан. Яарсаа гайхгүй юу? Бүү. Халуу таанаас юу халуу төөнөд юм. За хүмүүс цугларч байна. За манайхан шеэрлээд өгөөрэй. Шеэрлээд өгвөл олон хүмүүс маань эмэг насан туршдаа эм хэрэглэхгүйгээр зөвхөн өөрийнхөө ахуй хэв маягаар эрүүл амьдрах боломжтой. Тэгэх юм бол маш их зүйлийг хийж бүтээнэ бид. Тэгээ эрүүл мэндэд оруулж байгаа хөрөнгө оруулалт бол хамгийн чухал үнцэнтэй хөрөнгө оруулалт үүдэг. Тэгээ эрүүл мэндэд оруулах хөрөнгө оруулалт бидраас тийм их шаарддаггүй. Жаахан зөв амьдрах хэв маягийг шаардна. Би нүрнээс би нүрэн дунчдаг юм. Танах байгаагүй юу? Танаар уу байгаагүй. Тийш байгаагүй. Би юу сална. Тэгээ энэ чи юу штэ? Тусдаа бүр багш нарын тусдаа юу штэ? Хайган. Тусдаа нийт штэ. Тэгээ олон хүн орж игийн цагаар орохгүй ах уу, орог ах уу? Олон хүн зүр энэ үүний класс л байна. За тэгээд уучлаарай жаа хүн бас цудрахыг хүлээдэг те ямар ч лайв хүлээд. За 5 минут орчим хөдөлгөөн бус хүмүүсийг хүлээх учраас та хэд нь шеэрлээд. За тэгээд бичиж тэмдэглэж авдаг хүмүүс нь сонсдог хүмүүс нь сонсоод бичээд бэлдээ сайхан сууж байгаа. Тэр нэг шууч чадны гар хөлбөр болох нь шууган болоо гэдсэн шүү. Харин тэр яасан бол би гайхсан. Дараа зүгэлсэн мэт. Тэр шинийг шиг тохиолгүй. За. Яг оршил ярьж л байгаа. Цөөхөө хэдүүгээр яг гол юм руу орохгүй би энэ хооронд. Тэг ярил голоо л ярина штэ. За эхэлчихв. Яг л нөө хоёр цаг цэцлийн үед ингээд тулаад аваад ирэхээр хүмүүсийн асуултанд хариулах боломж болж шалтаад байд. За бүгдээрээ сайн байцгаана уу? За өнөөдөр бөөрийн эрүүл мэндтэй холбоотой сургалт таниулга тайлбар гаргах гэж байна. За тэгэхээр махан биеинд байгаа бөөрийн үндсэн үрийг бол хүмүүс ер нь гадралж байгаа тийм. Биений шингэний зохицуулалт оролцдог буюу за шээсийг ялгаж авч шээс одоо гаргаж байгаа. Үндсэн үрг нь. За тэгэд мөн энэ биеэр ирж байгаа шингэн одоо ууж байгаа идж байгаа болгонд чинь тодорхой хэмжээний шингэн агуулгадж байгаа шүү дээ. Тэр цустаа нийлээд ингээд нийлсэн нэг шингэн болж байгаа. Эндээс шүүх үргийг үүсгэн. Шүүхтэй хорт хаягдлуудыг хэрэгцээгүй зүйлийг
одоо хурааж гадагшлуулахаас гадна мөн хэрэгтэй зүйлийг нь шүүж авч цус руу эргэж шимэгдүүлдэг ийм үндсэн үүрэгтэй хэрэгтэй. Бөөрийн хувьд бол шээс ялгаруулах зам гэдэг бүхэлдээ өөр юм гэсэн үндсэн нэртэй байна. За тэгэхээр энэ эрхтний хувьд бол Монгол хүмүүсийн донд бөөрийн өвчл бас маш их. За хамгийн нэг аюул нь юу вэ гэхээр бөөрөндөө төрөл бүрийн эм уудаг. Бүх төрлийн эмийг ууж байгаа. Антибиотик одоо өрөвсөл намдах бүх төрлийн эмүүдийг одоо өргөнөөр хэрэглэдэг болсон. За энэ нэргээд бол нөгөө нэг хэсэг хугацаанд үйлчилж байгаа эмийн дадал үүснэ. За сүүлдээ үйлчлэхээ болж байгаа, хүчтэй эм рүү орж байгаа, эм хоорондын давтамжийг нэмж байгаа. Эцсээ хамгийн гол нөгөө бөөрөндөө зориулж ууж байгаа эм нь элгийн гэмтээж байгаа, ходоодын гэмтээж байгаа ийм нөлөөллүүд асар их байна хүмүүсийн дунд. За тэгээд бас түлхүү бөөрийн өвчлөөс шалтгаалсан одоо нэг эрэгтэн нөгөө эрэгтэндээ маш их нөлөөлдөг. Манад бол сахарын өвчин маш их байна. Сахарын өвчин бол нөгөө бөөрийн дутагдалд оруулдаг ийм эрсдэлтэй хүндрэлтэй байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бөөрийн одоо уйланхай, бөөрийн үйл ажиллагааны дутагдал чинь бас одоо нөгөө шүүж байгаа хурдаас хамаарат 1 2 3 4 гэдэг ингээд шатуудтай байж байгаа шүү дээ. Үйл ажиллагаа нь алдагдаж байна. Тэгээ зүгээр явж байгаа дутагдалд орчиж байгаа хүмүүс бол маш их харамсалтай хайран байна. Тэгээ дутагдал гэдэг бол яаж байгаа юм бэ гэхээр цусаа шүүлэх гэдэг шүү дээ. Бөөр өөрөөгөө шүүж чадхаа болчоод байна. Нөгөө шээсээ шүүж чадхаа болчоод байна. Шээсэн дотор байгаа үсцэн энэ амьсгалын замаар орсон, амаар орсон, хоол хүнсээр нэвтэрсэн энэ хоруудыг шүүж чадхаа болчоод байна. Тийм учраас цус руу эргэж бүгдийг нь алдаад байна. Ингээд цус руу хор алдах юм бол эцсийн дүндээ бүх эргэтэн бохирдно. Тэгэхээр энээс сэргийлэхийн тулд зайлшгүй цус шүүдэг диализын аппаратанд орж таарж байна. Ихэнх хүмүүс маш харамсалтай энэ аппаратны хэрэглэгч одоо нэлээд олон хүмүүс болцсон байна. За яг зүгээр сайн мэдээ гэж үзэх юм уу, сар мэдээ гэж үзэх юм уу, энэ диализын аппаратыг бол эрүүл мэндийн даатгалд хамруулдаг болсон байна. Тэгэхээр эцсийн дүндээ энэ мэдээж энд бол маш их хоолны хэрэглээ нөлөөлнө. Дээрээс нь одоо бид нар чинь арга болоо бэлэг талаас ярьж байгаа учраас хоолноос гадна одоо амьдралын хэм маягаас гадна одоо энэ бөөрийн сэтгэл санааны гаргалтай бөөрийн гэмтлүүд, эрчмийнх нь орон зайн цөмрлүүд, бохирдлууд, сүнсгэлтэй холбоотой гэмтлүүд бас маш их одоо энэ дээр хавсарч орж ирж байна. Ойлгомжтой угаасаа эхлээс сүнсгэл бие дээр хүрдэн дээр гэмтэл гарч байгаа. Тэрийгээ хүн болвол амьдралын хэм маягаа зөв удирдах яваагүй үгүйсээ болоо махан бие руугаа алтчихж байгаа. За ийм асуудал одоо яригднаа өнөөдөр. Тэгэхээр одоо дам дам маш олон өвчлөл ингээд дагуулдаг учраас энэ бөөрийг бөндийтэл нь харилаа. Одоо иймэрхүү аянууд маш их задлагддаг шүү дээ. Бөөрөө бас тандяа, бөөр өвтгөр ямар шинжүүд илэрдэг юм бэ гэдэг хүмүүс ихэвчлэн үндсэн нэг төсөөлж болтгой ойлголттой болцсон байгаа. Тэгэхээр түрэн багшин тайлбарласанчлан одоо үндсэн бөөрийн шээс ялгах үүрэг, цуснаас хорийг шүүх үүрэг, цусны одоо энэ хүчирч хөлтийг тэнцвэрийг барих үүрэг, хүчирч хөлтийг одоо хангах үүрэг. Дээрээс нь энэ даралтыг хянах үүрэг гэх мэт бөөр бол маш их олон оролцоотой оролцдог. Энэ махан бид бол хэрвээ аль нэг эрэгтэн хэрэгцээгүй байсан бол ализийн бидний хөгжлийн явцад устдад алга болсон байх ёстой. Тийм устдад алга болсон эрэгтэн ализийн бидний мэд угаасаа байхгүй байгаа. Тэгэхээр одоо байгаа эрэгтэнд бол бүгд үүрэгтэй, бүгд өөрийн гэсэн ажлыг хийдэг, бүгдээрээ биед ямар нэгэн байдлаар хариуцлага үүрж ажилладаг учраас эргээд бид нар эдгээр эрэгтнүүдийг одоо хэвийн амьдруулах, шимт хичээлээр дутаахгүй байх, орон зайг нь бүглэх, эрчим энергийг гэмтээхгүй байх ийм бас үүрэг гүйцэтгэв нэ. За тэгэхээр бөөрийн хувьд одоо бэлэг талаасаа эхэлж тайлбар явах байна. Тийм бөөрөн дээр одоо холбогдож орж иж байгаа сүлж байгаа сүнснүүдээр ямар гэмтэл гарч байгаа юм, бөөрийн хүрдэн дээр ямар гэмтэл гарч байгаа талаасаа хэлээ төрүүлж байгаа да. За слайд хайж. Өнөөдөр чинь эрүүл мэндийн 4-р юу буюу эрэгтэнгээс бол 3 юм байлаа. Цол эрэгтэнгээс зөвлөх хэлэг өөр. За сайн байцгаана уу. За тэгээ бэлгийн эрэнд одоо энэ цагийн бэлгийн эрен мэдлэгийн эрен гэдэг ааш. Манайхаа шийдэлэр гэж яриад байгаа. Алтан эрен гэдгийн цаана юу байгаа юм? Эрдэм мэдлэгийн эрен гэж үзсэн. Одоо энергийн бэлгийн эрен. Бэлгийн эрен гэдэг чинь юу гэсэн юм бэ? Бэлэг биеэ таних, бэлэг ертөнцийг таних эрен. За мэдлэгийн эрен, мэдээллийн эрен гэдэг. Мэдээлэл биш, мэдлэгийн эрен. Яг гоо мэдээлэл дотор чинь мэдлэг явж байгаа. Тийм утгаараа нөгөө мэдээллүүдээ шүгээд мэдлэг болгож авах нь өөрөө энэ мянганы бидний ирж байгаа өгч байгаа энэ зууны гол эрхэм зорилго болчиход байгаа ш. Тэгэхээр бүгдээрээ нөгөө нэг одоо арга ертөнцөөс бэлэг ертөнц рүү энэ хорвоо ертөнц орчин бүгдээрээ чиглэлчлээ. Яг урд нь яасан маш их нөгөө нэг дунд зууны үед шашны гэдэг юм уу бэлгийн нэр өвчтэй хөгжижсэн.
тэр үеийн дараа нүг арга бүтцийг буюу шинжлэх ухааныг хөгжүүлэх гээд зориудаар бэлгийн мэдлгүүдийг ингэж хааж байгаа. Тэгээд одоо том суртал ухуулгыг явуулж байгаа. Тэр одоо Маркс Энгельсээр хэлэл яриа л та тий капитал гэдэг матери анхдагчмаа гэж гаргаж ирж ийж нүг шинжлэх ухааныг хөгжүүлсэн. Өнөөдөр тэрхгүй. Тэгвэл өнөөдөр ухамсар бас байдгаа. Ухамсар магадгүй зарим тохиолдолд анхдах, зарим тохиолдолд арга бэлгийн одоо хоёр тал болнооч гэдэг юм. Хэн ямар өнцгөр тэр гүн харж ямар ч хэлэл үйл ажиллагаа явуулахаас хамаарат ямар ч гэсэн ухамсар гэдэг зүйлийг орхиж болохгүй юм байна гэд гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бүгдээрээ нэг энэ махан биеийн өвчний цаана бэлэг биеийн өвчин байдгаа, сүнсэн биеийн өвчин байдгаа, эрчим биеийн өвчин байдгаа гэдэг маш ингээд өргөн хэмжээгээр ойлгож эхэлж байгаа нь үнэхэрийн сайшаалтаа манайхан шеэрлээд өгөөрэй. Шеэрлээд өгөхийг хүсэж байна. Тэгээд дуу ямар байгааг бичиж өгөөрэй. Ташрам донд ямар асуудал үүсч байгааг бас мэдээд явахгүй бол бид нар нэг бичлэгнийхаа төгсөлд дуу нь одоо чимээтэй байж дуу тэгсэн байх ингээд анзаараа ялангуяа нэг ингээд ганцаараа ярьж байгаа үед бол тэрийг анзаарахгүй байгаа шүү. За тэгээд ерөөсөө бид чинь нөгөө нэг юу штэ ихтлэхийн өөртөө үүсэв. Ихтлэхийн үүсэв гэдэг нь ихтлэхэд мэдлсэн учраас үүсэв болчиход байгаа нэг талаасаа мөн гэхдээ бид яаж вэ? Бас ихтлэхий дээр байгаа түмэн бодисын нэг тал түмэн бодисын эрчмийн одоо цуглуулга дүн эрчмийн хуралтай дүн бидний эд эрхтэн бид өөрсдөө бий болгосон байна. За тэгвэл нөгөө дээр ирсэнчлээ одоо модон махад хөрш сарны элэг ходоод гидсийг дэмждэг юм бийжээ. Тэгвэл энэ дэлхийд галан махадаа ирсэн тийм зүрхэн дэмжин өштөө гэх. Тэгвэл өнөөдөр усан махад болохоор ихтлэхийн маань усан бахад хүний биеийн усан махад энэ хоёр хоорондоо их хүн холбоотой шүтэн барилгатай. Тэгэнгүүт ихтлэхий дээр нүн усан махад бол ус твэн төлөөлөөд лустыг оршиж байна тийм усан махадаа төлөөлөө. Тэгэнгүүт хүний бид илүү усан махадаа төлөөлөөд бөөр гэдэг эргэтэн маш нүн ихтлэхийн лус твтэй холбоотойгоор оршиж байна. Хүн холбоотойгоор. Яагаад бид дэлхийгээс үүссэн юм чинь бид хүн холбоотой гэж ярина. Бид дэлхий дээр байгаа эрчим бүгдний цогцолтоор дэлхий дээр байгаа шим ах бүхний одоо бодисын задрал гэдэг юм уу нийлэгжилт одоо хүн бид ингээ өсөн томс жоохон хоёр эсвэл ингээ том болчлоо. Тэгээ насан туршдаа бид ингээ амьдруулад байна. За тэгэхээр бид байгалийнхтайгаа хүн холбоотой болоод эрчмийн холбоотой гэдгээ маш сайн хүлээн зөвшөөрөх нь өөрөө бэлгийн ертөнцид бэлгийн эрдэнэтэй хөл зэрэгцэн оршихын эхлэл болно. Сүнсээ таних ертөнцид угаасаа их ирээдүйн чинь сүнсний ертөнцид сүнсийг таних, сүнсний үйл хөдлөлийг таних. Сүнс рүүгээ бэлтгэж байгаа шүү дээ бид нар махан биеэгээ сүнсэн биеэрээ орчлон ертөнцид амьдрах тэр зам руугаа бэлтгэж орох гээд байгаа. Тэгээд дараагийн олон төрөлтөө бид яг энэ махан биеийг өвдөж төрөхгүйгээр сүнсгэл биеэрээ сүнсний ертөнцүүдээр дамнан төрөөд зөвхөн оюун ухааны төвшөнд сүнсэнд байгаа мэдлэгийн төвшөнд эрчмийн төвшөнд үйлчлэх чадвартай болохыг тэр зам руугаа л орж ийн. Дэлхий маань тэгж өөрөө одоо ахиж дэвшиж байна хэмжээс нь дэлхий гариг манай дэлхий гэдэг гариг энэ окторгоо ертөнцийн өнгөт гаригуудын гэдэг юм уу гэрэлт гаригуудын игнээр рүү шилжинэ. Тэгэхээр өнгөт гэрэлт гаригуудыг игнээр рүү шилжихээр энэ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүс өөрсдөө өнгөт эрчмийн цуглуулалттай гэрэлт эрчмийн одоо тосож авах чадaltaй байх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас гэрэлт эрчмийг тосч авч чадахгүй өнгөт эрчмийг тосч чадахгүй бэлгийн ертөнцтэй эрентэй хөл мэдж чадахгүй байгаа хүмүүсд өвдөж зовж одоо юу гэх юм те дараа төрөлдөө буцаад одоо амтны бовны хүний төрөл рүү буцаж шилжнэ гэж бас нэг тийм ойлголт байна. Гэтэ би нэг удаагийн амьдралаар шууд хүнийхээ махан бие гэн гэж ярьсангүй шүү бастгэж уншиж ойлгоорой. За тэгэхээр усан махбод талдаа дэлхий дээр нь ус твэ төлөөлөд усан махбод орчингол усан махбод талдаа илүү бидний бүр нууртай тэнгистэй дүй. Их дэлхий дээр нуур тэнгистэй дүү. Нуур тэнгисүүд их дэлхийд ямар үүрэгтэй оршдгийм бэ? Гэдэгтээ илүү уйлгадаж ойлгох юм бол нуур яагаад дэлхийд байдгийг нуурны үйл ажиллагаа юу юм? Нуур дэлхийд байснараа тэнгисүүд дэлхийд байснараа ямар үүрэгтэй юм бэ гэдгээ хэрвээ бид таньдагсан бол байгалийн шинжилгээ ухаанаа бид судлааж ахын мэдчих юм бол дэлхийтэйгээ бид харьцаа сурчих юм бол илүү өөрийнхөө бөөрийг хайрлахын тулд байгаль дэлхийн нуур тэнгисийг одоо цөөрөм тойрныг хайрлах ёстой юм байна гэдэг ухамсарыг хүсээгүй уг нь авна. За тэгэхээр бөөр маань илүү бидний нөгөө долоон сүнс болохоор чинь бидний долоон сүнс бид яасан танарт бид нар таниулаад явж байгаа тийм үү долоон сүнс олуулаа нэг цул эргэтэнгүүдийг илүү давмгаа хариуцж ажилладаг юм байна. Нэг цул эргэтэнгүүд дээр илүү одоо эрчмийн сүлэлтэй гэдэг юм амин холбоогоо үүсгэж оршдог юм байна гэж таниулаад. Тэгэхээр бөөр маань амин ба цусан сүнстэй төлхөө холбогдсон оршино.
цусан сүнс гэдэг чинь өөрөө сүнс болгон өөртөө тодорхой хэмжээний энэ гэрлийн ертөнцөөс энэ өнгө гэрлээс өөрийн гэсэн давтамж, долгион, өнгө гэрлийг өөртөө тогтоомж тэргээрээ амьсгалж, хөдөлж одоо юу дуулж, хөөрж одоо бодис одоо юу шүүлтүрдэж одоо тийм ээ цусыг шүүлтүрдэж жишээлбэл ажиллаж байна. А тэгэнгүүт цусан сүнсэнд нь одоо цусан сүнсэнд байгаа гэрлийн энергиуд би гэрлийн энерги гэж хэлж байгаа тийм үү? Эсвэл гэрлийн эрчмүүд өөрөө түлхүүд тэтгэн. Нэг хоёрдугаар амин сүнс яагаад бөөртэй холбоотой болчихж байгаа. Тэгэхээр амин сүнсэнд байгаа амин сүнс өөрөө маш тийм торгон эрчимтэй. Торгон эрчимтэй. Тэгэхээр амин сүнсэнд байгаа богино долгионы эрчмүүд, радио долгионы эрчмүүд, соронзон долгионы эрчмүүд, захилгаан энергиуд тэгээд соронзон энергийн задрлын дүнд үүсдэг гамма цацрагууд бод гамма электрոնууд болдог. Бидний өөрийн амин гэдэг. Өөр амин зүйлтэй холбоотой болохоор өөр амин зүйл байна. Тэгвэл тэгээд хаад одоо юу вэ? Одоо энгийн одсон төрүүлж идэг богино долгион, радио долгион, орхичиг сонзон цахилгаан долгионоо яри. Тэхийн тулд нэг дахиад дэлхийтэйгээ ямар хүн холбоотой вэ? Тэгж ярина. Тэгэхээр бөөрийн одоо нэг дэлхийн маань өмнөд хойд гэсэн хоёр туйлтай байна. Хоёр туйл дээр маш өндөр соронзон орны одоо хуйлраан гэдэг нь соронзон орнууд байна. Тэгээ энэ хоёр соронзон орны одоо хоёр туйлын дор мотороор явах юм бол хоёр нэг сойзны хооронд эсвэл эрлээ контактаар явах юм бол хоёр контактны хооронд бид ингээ хаслах нэмэх ингээд эрчим цэник байж шít. Тэр энэний хооронд өргөлж оч гэдгийг үүсэж идэв. Захилгаан эрчим хүч гүйж идэв. Цэнгийн урсгал явагдаж идэв. Тэгэхээр дэлхийн өмнөд хойд хоёр туйлын хооронд чинь нөгөө энэ хоёр туйлын соронзон эрчим цахилгаан соронзон энергийн дурсгалууд өргөлж явагдаж байна. Тэгээд тэрнийг явуулдаг гол зүйл гэх юм бол одоо нөгөө юу штэ төмрийн хөдрүүд нөгөө соронзон чулуулгуудыг агуулсан металлуудыг агуулсан хор элементүүдийг агуулсан төмрийн хөдрүүд. Дээрэс нь одоо юу гэдэг төмрийн битүүд. За төмрийн хөдөр гэхээр арай томхон орон зай тий төмрийн битүүд жижиг битүүд. Эсвэл төмрийн бүслүүрүүд маш том бүслүүрүүд ингээд алтан уусаас ингээд дагаад байж юм тийм үү? Дорндоос ингээд дагаад жоншин төмрийн хөдрийн тэгэл төм зөрөөл буцаж аваад тэрийг хаахлаар тэгдэг. Тань сурал болсон болохоор тэрийг хаахлаар бүр багасчдаг. Тэгээд болж өгд нэг наагур нь байгаа хүмүүс уцаа хаач. Уцаадаа бүгдээр айр мод дээр юу сүлжээ тасраа явчлаа. Хүмүүс юугаал хаач гэсэн. Уцаа хаач. Манайхан бүгдээрээ уцаа айр мод дээр тавьчихаа. Сүлжээ булаацалтаа сүлжээ унаад нөгөө хүмүүсийн нөгөө үзэгчдийн тоо орж гараад байна. За тэгэхээр нөгөө ингээд нөгөө газрын бүслүүрээ газраараа тийм өмнөд туйлаас хасгаасаа нэмхээсээ хасах руу соронзон урсгал, соронзон орны урсгал, захилгаан соронзон энергийн урсгалууд явж байна. Ингээд. За нэг дэлхийтэй нөгөө яаж холбоотой гэж ярих гээд байгаа шүү дээ. Тэгэхээр имийг үндстэй ойлгохын тулд та нар нөгөө байгалийн шинжилгээнд заавал ярих хэрэгтэй. Хүний биеийн анатом заавал мэдэх хэрэгтэй болчихаа. За тэгмүүд агаараараа бас соронзон энергийн урсгалууд явж байдаг агаараар. Зөвхөн газар хөрсөөр явдаг юм биш. Агаараараа явна. Жишээлбэл салхиар дамжиж байгаа. Шорон шуургуудаар дамжиж байгаа. Шорон шуургууд чинь маш олон тоосон дотор өнөө металлын ширхлэгүүд явж л байгаа. За тэр дамжиж байна. Үйлсүүд маш олон нөгөө манангуудаа ингээ хураагаад чигүүдээ хураагаад тэн дотор чинь ус өөрөө мэдээлэл асар хүчтэй дамжуулдаг гэдгээр ус өөрөө нөгөө асар хүчтэй цахилгаанчдаг гэдгээр маш их нэг цахилгаан соронзон эрчмүүд явж байгаа. За нүүдлийн шувуудад цахилгаан соронзон орны урсгалын дагуу нүүдэлж явдаг. Нэг талаасаа нөгөө талаасаа нүүдэлж явахдаа агаарт байгаа цахилгаан соронзон орны тасархаануудыг бүхэлж явдаг. Ганганд явахдаа. За тэгээд дээрэс нь хөдөн гэдэг зүйл байгаа. За иймэрхүү байна. За хөрш шороогоор бас дахиад дан хөдрийн битээс гадна мод бутны үндэс өөрөө дамжуулдаг. Та нар анзаарсан бол дандаа л тийм нэг хөвч тайхтай газар эсвэл удган модон дээр пак аян бууж. Энэ бол өөрөө нэг хөрс бүдүүн их мод, удган мод, ижийн моднуудын амин судлуудаар дамжаад маш хүчтэй аянгууд. Одоо жишээлбэл нөгөө ингэдэг штэ. Судалгаа байгаа штэ. Дэлхийд 5 секунд тутамд 500 удаа аян цахилдаг. Тэр их цахилж байгаа аянгууд бүгд энэ газрын нөгөө металлуудаар бooгаад, нөгөө моддуудаар бooгаад, нөгөө агаараар дамжаад
чөлөө завгүй цалгаан соромзон эрчмийг тэтгэж байна. Тэтгэж орж байна. За иймэрхүү бай. Тэгээд дээрэс нь аянгаад ярихлаар аян гэдэг чинь юу гэсэн үг юм бэлэр хасах нэмэх хоёр цэнгийн маш хүчтэй мөргөлдөөн шүү дээ. Нэмэх цэнгүүд нь хаанаас ирж байгаа юм? Тэ? Мэдээж гэрлийн оршин буюу дулаан оршуугаас нөгөө нарнаасаа нөгөө галт нүхнээсээ галт хасуудаасаа галт гаригуудаасаа бууж дэлхий рүү ирлээ хомс руу ирлээ тийм үү? Дамжаад пак гэж булаад буугаад газар руугаа металл руугаа нэг хасах эрчмийн хуралдаа их байгаа нөгөө металл толгод тэ одоо юу гэдэг зэстэй төмөртэй хөдөртэй газруудаар тас гэж бууж байгаа. Эсвэл моддуудаар бууж байгаа. Эсвэл булаг шандууд дээр их хэмжээгээрээ бууж байгаа. За иймэрхүү байдлаар хэдүүлээ гэхлээр ярьчий. Тэгэхээр нөгөө манай хөрш шороо маш их нөгөө цалгаан соромзон эрчимтэй гэдгийг ойлгуулахын тулд ингэж хэллээ. Тэгээ ямар санда байшин болгон дээр бид нар аян зайлуулагч игээл тэр аян болгоноор нь их бага хэмжээний нөгөө нэг цалгаан соромзон эрчмүүд хөрс рүү орчоод бас тэтгэж байгаа. Ингээд чөлөө завгүй манай хөрш шороо бол өөрөө нэлж тэр зэрэг цалгаан соромзон оронтой. За тэгэхээр энэ цалгаан соромзон энергиудээс яаж юм бидний нөгөө бөөрч нь одоо цалгаан соромзон энерги аав. За яаж авах вэ? Гэхээр яа тэгэхээр агаар төрсөнд бас цалгаан соромзон энергийг бие рүү одоо бид нар агаарт байгаа цалгаан соромзон энергийг яах вэ? Бидний өмс толгойн өмс. Авлаа. Яг газрын гүнд байгаа юм газрын хөрсөнд байгааг нь яаж авах вэ гэхээр бидний умдагны ус. Яагаад хүн бид умдагндаа өстэй байгаа? Талаасаа нөгөө талаасаа бидний хөлийн хургуудын арын хон. Хөлийн хургуудын дээр ус байгаа. Хөлийн хургуудын ард талд юм ингээ хонхрууд байна. Энэ хонхор. Тэгээ хөлийн уул. Тэгээд хөлийн нөө юу? Өсгий. Энэ бүгдээр чинь газрын хасгацсан газрын соромзон гişмүүд орж байгаа. Тэрийг тосон авж байгаа мөгөөрсүүд гэдэг юм уу? Эзүүцүүд цаанч юм байж. Хөл нүцгий явах хэрэгтэй болоо тийм. Тэгэхээр нөгөө хөл нүцгий явахын юм бас ярих гэдэг байхгүй. Ингээд яаж ин дээрээс нөгөө тэгэхээр дээрээс нэг нэмэх хэрчим ирлээ бид нар тосч авахын тулд нэмхийн хооронд цалгаан соромзон урсгал үүсэхгүй бид хасахын тосч авлаа. Доор дэлхийд хасан байна. Бидний хөл нөгөө нэмхийн тосч одоо нэмэх болгож авч ээж бид нар дамжуул. Ингээ хасах нэмэх хасах нэмэх хасах гэд идэрхтэнгүүдээр дамжихтаа яаж нөгөө тархинасаа доошо болоо зүрхнээсээ дамжаад бөөрнөөсөө дээшлээ ингээ энэ хоёрын хооронд ингээ босоо горчтой цалгаан соромзон энерги үргэлж урсж байгаа. За тийм учраас нөгөө хөл нүцгий явдаг гэх те дөрөвний ярьдаг чинь тэр хад чулуун дээр хөл нүцгэн зогсдог Монгол гутал өмсдөг. Монгол гутал өмснө гэдэг чинь нөгөө каучукын гутал эрзэнэн гутал одоо цахилгааны инженерүүд цахилгаан одоо мэддэг хүмүүс сайн мэднэ. Тэжээлийн инженерүүд нөгөө төсгөл механик монтер цахилгаан гүйлэг хооронд нь гүйлэхгүй тул тусгаарлагч гэдэг. Тусгаарлагч бодис нь юу гэдэг? Эрзэн байдаг, каучук байдаг. Өөр юу байдаг? Тийм л байгаа шүү дээ. Тэгээ бидний өмсөд байгаа пүүзний улмал тэр чинь бүгдээрээ л байж байгаа шүү. Тэгэхээр бид нар өөрсдөө дэлхийн хойд өмнөд туйлын хооронд явж байгаа. Дэлхийд чөлөө завгүй хүн та нар эрүүл бай, хүн та нар махан бидээ одоо эрчим хүчтэй бай гэх. Хөтөргөө ертөнцөөс аян цахилгааны эзэдүүдээс илгээж байгаа энэ олон эрчмүүдийг хөр шороогоор урсж байгаа энэ олон одоо эрдэнсийн эзэдүүдийн зөөвөрлж байгаа энэ соромзон урслаас өөрийгөө тусгаарлчаад бөөрөө эрүүл байлгана гэж бодвол дэндүү бас төсөөлж нь буруу байна гэж хэлэх гээд байгаа шүү. За тэгээд цааш явъя да. Тэгэнгүүт ингэн үсээр дамжаад бас нэг жоохон юу ярьчих. Үсээр дамжаад нөгөө эргэтэн хооронд би яаж нөгөө эргэлт явагдаад байгаа гэдгийг ярих гэдэг байгаа байхгүй юу? За яаж бөөрөн дээр очдөг юм бэлээ жоохон нөгөө мэдлэг хэрэгтэй учраас ярих гэдэг. За энэ дээр би нэг хангацлаа. За бидний тархин дотор нэг дунд тархи гэж нэрлэн эсвэл лимбийн тархи гэж хэлнэ. Тэн дотор хар бие гэж байдаг. Хар бие буюу хар бодис гэдэг байгаа. Тэгээд тэр хар бие чинь өөрөө энэ үсээр дамнаад орж ирсэн. Үсээр дам халзан байсан ч тэнд хар бие өөрөө хүчтэй. Энэ цалгаан соромзон гişмийг өөрдөө татчих авдаг. Хар өнгөтэй учраас дотор нэг хэмжээний төмөр агуулгдсан байдаг. Учираас нөгөө яасан эрдэмтэд энийг хар бие гэж нэрлсэн байхгүй юу? За тэр хар биеэс доошлно. Доошлоод явлаа. Нөгөө мөгөөрсүүдээр дамжина. Игмээр дамжина, энэ хаврын дотроор дамжина, өвчүүний ингээ үе муур дамжина. Гэж явнгаа яг уу зүрхээ тэтгчлээ. Зүрхээ тэтгчин. Тэгээ зүрхнээс дахиад доошлно. Дахиад доошлоод явж байхдаа бөөрөн дээр очино. За бөөрөн дээр очихдаа яг бөөрний хаана очих вэ? Бөөр гэдэг эрхтний хаана очих вэ? Бөөр гэдэг эрхтэн өөрөө нөгөө юутэй пирамидуудтай. Би монголоор юу гэж нэрлэдэг юм мэдэхгүй байна. Яг үнэндээ. Пирамид гэдэг монгол эмчнэр бас бичсэн тийм юунууд байлаа, зургууд байлаа. Тэгэхээр пирамид гэдэг нөгөө нэг бөөрийн олон салаа дотор ч байгаа. Төвшинцэр. Тэр биш. Пирамидаар байгаа. За тэгэнгүүт нөгөө пирамид дээр очиод жишээлбэл одоо ингэн
окторгон хасах энерги буюу агаар салхи тэр хөдөн мод будаас ирлээ шүү дээ. Оддоос бас ивж байна. Үсээр дамжлаа хар бид ирлээ доош урсаад бөөрөнд ирэхдээ зүүн бөөрийн пирамид дээр очив. Хасах нь. А нэмэх нь болохоор баруун бөөрийн пирамид дээр. Доошоо ингээд нэмэх эрчим урсчил аваад сөрөөд заавал эрчим бас урсчиiдэг. Тэрийг нөгөө нарийн квант төвшөнд бол одоо ярина. А зөвхөн цахилгаан соронзоо орно гэх мэт цэнгийн урсгал тийм үү? Цэнгийн урсгал нэмхээс хасгаар урсдаг гэж авчиж байгаа шүү дээ. Гэхдээ хасгаасаа нэмхлөө бас урсдаг гэдэг одоо нөгөө нарийн торгон эрчмүүд нь байгаа. За тэр тухай ярихгүй биш. За ямар ч үсэн ингээд нэг баруун бөөр зүүн бөөрөн дээр нэгэн дээр нь хасах хэрэг нэгэн дээр нь нэмэх хэрэг нэг авчиж байгаа. Тэгэнгүүт нөгөө баруун бөөрийн пирамид зүүн бөөрийн пирамид. Тэгэхээр пирамидын нэг яг суурьнд чинь пирамидын одоо ингээд пирамид гэдэг ийм байгаа байхгүй ийм. Тэгэхээр энэ доор нөгөө твшин зөрчин буюу твшин байгаа. Энэ твшээс ингээд сараад ирж байгаа. Тэгээ энэ хэсгийг пирамид гэж пирамидын суурь гэдэг нь би твшин зэр талынхаа тэр уралжингийн төсвөлийг хэлээд байгаа байхгүй. Тэ пирамид хэлбэрийн төсвөлийг хэлж. За тэн дээр нөгөө очино. Да тэгмэс нөгөө тэгэхээр яг ингээд хоёр эргэтэн заавал хос ажиллаж байгаа. Хоёр хос эргэтэн болгоны хооронд хөндлөн нөгөө эрчмийн эргэлтүүд явагдаж байгаа. Босоогоор явагдана хөндлөн явагдана. Тэгэнгүүт хоёр нөгөө зүрхч одоо бөөрчин хасах нэмэх гэх дахиад авна шүү дээ. Нөгөө хасган тасч явбал нэмэх рүүгээ нэмэх тасч бол хасах руугаа. Эсвэл хасгаас нэмэх. Ингээд баруун зүүн бүтэн эргэлттэй соронзон орон бий болоод тэгээ хоёр бөөрөө тэтгэнэ. За тэгэнгүүт бөөрчин дээр дор байралдаг. Энэ элгэн талынхан доошоо тийм үү? Зүүн талын дээшээ. Ингээд дээр дор байралдаг. Дээр дор байрлаж байгаа юмнуудын хооронд бол нөгөө жоохон цалгаан мэддэг хүмүүс юм ярихад потенциалын зөрүү гэж үздэг. Хүчтэй тэн дээр унж өгдөг. Потенциалын зөрүү гэж үздэг. Тэр хэмжээгээр нөгөө тэнд хүчтэд нөөцлөгдөх гэдэг юм хүчтэй өөр одоо юу гэдэг. За цалгаан соронзон энергийн хадгаламж гэдэг юм багтаамж сайжирна. Бөөрөнд нөгөө цалгаан соронзон энерги өөрөө хадгалагдах тэр боломж нь ёмкостон тэр сайжрах байхгүй да. Тэнд нөгөө халдварлаж ингэж нэгэндээ нөөцлөгдөж нэгийг хатдаг. Одоо яг нөгөө трансформаторын хоёр нөгөө юу шиг ажилладаг байхгүй юу? Оролт гаралт шиг ажилладаг баг. Трансформаторын хоёр энэ өндөр тал нэрлээ нам тал гэдэг нөхөнгүүд яг энд нь одоо юу хөвсг нэрлээ дахиад хөвсг нь одоо дахиад өсөлтөө үед нь эсвэл одоо батамжийн өөрчлөлт цаашаа явуулаад тэгтээ тун адилхан. За тиймэрхүү болно. Тэр хэмжээгээр бөөрөнд нөгөө нэг хэмжээний нөгөө нэг цахилгаан соронзон энерги хуримтлагдах гэдэг юм уу хадгалагдах тийм багтаамж нь томроод ирэхийн хэрээр бөөр өөрөө хүчрхэгдэх байхгүй. Бөөр тамирдсан ч өөрөөсөө цахилгаан соронзон энерги гаргаад тэгээ бөөр нөгөө ажил хийх чадлыг гэдэг нь болгоно. Бөөр ч нөгөө хүч чадлын эрхтэн гэж авдаг нэг талаасаа нөгөө талаасаа бөөр ч нэр зэргийн эрхтэн. Бүр нөгөө талаасаа бөөр хүний сэтгэлийн хаттай тэнхээтэй холбоотой эрхтэн. Хүний эр чанартай холбоотой эрхтэн. Ялагдчихгүй, тэ нугаршгүй. Тийм байлгад бөөр дэмдэг учраас тийм чухал эрхтэн байхгүй эр эрхтэн. За тиймэрхүү байдлаар нөгөө бидэнд инхээрийн их нүг хэрэгтэй. Цахилгаан соронзон энерги хэрэгтэй. Тэр энергийг харин монголчууд янзаар авдаг байсан. Тэг янзаар авдаг байсан. Энгийн байдлаар авчдаг байсан. За тэгэнгүүт нөгөө одоо бөөрийнхөө үйл ажиллагааг нөгөө юу ярьчих л да. Нууртай яагаад холбоо заавал яагаад нууртай болчихж байгаа гэж ярив те эсвэл тэнэстэй болж. Тэгэхээр нэг яг энгийн бөөр яаж өөрийгөө цэвэр одоо ирсэн нөгөө шингэнэ яаж цэвэршүүлдэг тухай ярихад нуурны үйл ажиллагаа маш ойлгомжтой. Нуурчин гэдэг нь өөртөө байгаа бохирдлууд нуурчин адилхан ингээд гол мөрнүүд ингээд горхууд ирж байгаа шамдууд булгууд адилхан ирж байгаа дээрээс доороос ингээд одоо тутагчж байгаа тийм үү. Тэгэнгүүт ялангуяа бохир ус гэдэг нь шар усны үерэг ус гэдэг юм ингээд нуурын цутгалаа. Нуур өөрийгөө цэвэршүүлээд цэнгэг болчтой. Тэгэхээр яаж цэвэршүүлдэг механизм байдаг гэхээр ерөөсөө ус цэвэршүүлэх юм чинь нэг нь тунгаа. Тунгаа чинь. Бохирын тунгаалаа. Хөвөлдөө дээр нь. Хөвөлснийга долгионоор биш гаргаа хийчих. Ингээд цэвэршүүлчихэж байгаа шүү дээ. Ерөнхий маш энгийн нэр тийм ээ. Бөөр яг тийм адилхан үүрэгтэй байхгүй. Яаж бөөр нэг юу авах вэ? Тунгаад нь түүдгэн зэрэг. Тунгаа одоо шүүлтүүлдэг юм. Ингээд шүүлтүүлдэг юм шүүлтүүлж байгаа шүү дээ. Пирамид дотор ирсэн цуснаасаа нөгөө цусны дотроос юу гаж байгаа. Хэрэгтэй хэрэггүй ялгаж авах гэдэг шүү дээ. Тэгэнгүүт нөгөө түүдгэн зэрэг түүж байгаа. Тэгэнгүүт дараа нөгөө аяган цэр гэж байгаа. Аяган цэр нөгөө тунгаач. За тэгэнгүүт нэг суганцэр гэж байгаа. Тийм холын ойрын суганцэр, холын суганцэр. Юу суганцрууд нь нөгөө нэг ингээ хөвлөд биш гаргаж хайдаг шиг суганцрууд нөгөө хэрэггүй юм да аваад хэрэгтэй юм ингээ явчих шаахгүй хэрэггүйнүүд нь аваад одоо энэ бол шээс болох хэрэгтэй юм байна. Энэ хайдал болох хэрэгтэй юм байна гэдэг ингээ авчин ийм ингээ яг нуур шиг үүдний бас адилхан үйл ажиллагаатай юм билээ. Тэгээ өвдөөсөн мөн нөгөө юмыг маш сайн нөгөө гүний төвшөнд нь мэддэг өөрөө гүн төвшөнд нь нөгөө нэгдүгээр бүтээчихсэн, хоёрдугаар
одоо дэлхийгээ бүтээж өгөхдөө за дэлхий дээр амьдрах хүнийг бүтээ. Дэлхий дээр амьдарч байгаа хүн дэлхийнхаа эрчмээр одоо тэтгэдэг байх хэрэгтэй юм чинь. Тэгээ мэдэнгүүтээ нөгөө дэлхийн 5 мах хотоосоо тэтгэдэг 5 сүнсээ ичээд дэлхийн 5 мах хотыгаа төлөөсөн 5 цул хэрэгтний хийцэл байхгүй юу та уг нь. Тэгээд тэрийг хийцэн хүмүүс чинь энэ чинь бүгдийг мэдж байгаа юм чинь яах юм? За хөрхийн юм одоо бөөр нүдчих. Дэлхийн тэгвэл тийм эрчим дутагдаж штэ гэдэг ч юм уу те. Тэгээд энгийн аргаар яриад нөгөө домч нар чи энгийн аргаар засдаг. Тэгээс тариа судган хэрцэнгууд юу гэдэг те байгаагүй штэ. Манайхан шеэрлээд өгөөрэй тун баг үзэгчтэй тун баг шеэртэй байна. Тэгээд харамсалтай байна. Олон хүнийг ирүүл болох зорилго үнэхээр байна. Тийм үү? Бидний зорилго юу? Ингээл нэг цаг цагаагаад өөрийнхөө мэддэг чаддаг эрдэмүүдийг яаж эмцэгцтэй бусад хөрөхгүй гээд хичээгээд ингээ асар их ажлын нүг маш нүг ингээ одоо завгүй тийм хоёрын одоо хажуугаар энэ бүгдийг хийж байгаа. Тэгэхээр та бүхэн минь дэмнээд өгөөрэй. Та бүхэн хэлж байгаа штэ. Бид нар ингээл лекц ярьж байгаа шиг хичээл сургалт зааж байгаа шиг та бүхний шир та бүхэн сургалт заасан шиг хичээл заасан шиг адилхан үр дүнтэйгээр адилхан үр шимтэйгээр үзүүлэлттэйгээр тооцогдсон. Сүнсэнд чинь болоод өөр юу юунд ч вэ? Энэ амьдрал ажил амьдрал дээр чинь бүгдэнд нь тооцогдно. Олон хүн дараа нь талархаж явах биш. За тийм байна. За нэг юм хүү зарчмаа шүү дээ гэж чи тээ. Тэнгүүд одоо хүмүүс чинь юу ашигладаг штэ. Тэр дээрээс дороос кино сонз явчмаа авч идэл бууран дээр соронзон бүс гэдэг юм болчихнэ. Одоо үйл ажиллагаа дэмжиж байгаа тий. Нэг хэлбэр юм да. Тэр одоо шууд дээрээс авах дороос авах үед дороо энэ бөөрөөрөө хүлээж авахаас ихэвтэйгээр шууд тэгээд бөөрөнд наагаад өгчөн хэр үр дүнтэй байж болов. За тэрийг ялханд бол эхлээд нэг тэгвэл ингэж ярьж байгаа над руу ч орчих за. Би над руу ч тэг зориг гэж бодлоо. За тэгэнгүүт нөгөө нэг юу вэ? Тэгэхээр ингэн за тэгэнгүүт нөгөө нэг бөөр өөрөө яагаад бэлэн байгаль дээр байгаа цахилгаан соронзон энерги авч тоо болчих гэдэг асуулт ирсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ мэдээж нөгөө сүнсний гэнтэл рүү орж ирнэ яриа. Нэгдүгээр 20 дугаар бөөрний шимт хичээл рүү орж ирнэ шүү дээ. Тэгэхээр бөөрөнд чинь өөрөө хэлбэл нөгөө маш их цэвэрлэгээний энэ байгаль дээр химийн элементуудад танигдсан маш их нөгөө хор задалдаг. Тийм одоо элементүүд байгаа шүү дээ. Жишээлбэл одоо энэ дээр би зэгцтэй болох гэж бичсэн. Хар туглаг, кадми, молибден, мөнгө, селен, манган, цайр энэ бол элементүүд нь. Тэгээд цаана нөгөө хор элементүүдтэй хамт явагдана. Тэгэнгүүт дахиад энэ элементүүд чинь бөөрөнд дутагдаад ирэх юм бол нөгөө өгөө ирээд байгаа дээр дороос ирээд байгаа тэр цахилгаан соронзон энерги бөөр чинь тосч авч чадхаа болчиход шүү дээ. Шингээж чадахгүй байна. Нөөцөлж чадахгүй байна. Багтаамж болчихлоо. Гэт ийм нэг асуудал үүсэж байгаа. Тэгэхээр тэрийг тэтгэх гээд бид нар яадаг вэ? Хоолносэрээ тэг бөөрний хоолносыг тэтгээд байгаа тийм. Гэтэл дахиад дээгүр доогор урсж ирж байгаа энэ эрчим бөөрөнд очтлоо. Дороос хөлний тэр үзүүрээс нь өсгийнээс нь явлаа дээшээ явлаа. Бөөрөнд иртлээ тодорхой зам тулаад байна. Тэр ирж байгаа замыг юу нэгдүгээр мэдээж одоо юу гэм эд эрхтэнд хадгалагдж байгаа жижигхэн саяын тэр уулмөр элементүүд гэж ярьдаг шүү дээ. Химийн тэр саяын миний яриад байгаа тэр элементүүдийн мөнгө зөнгө манган цайр мари элементүүдийн ширхлэх хэрэгтэй ч гэсэн хамгийн гол зөвж байгаа давс шүү дээ. Бас олон төрлийн давснууд. Тэгэхээр бид нар олон төрлийн давс гэдэг зүйл тодорхой хангалттай хэмжээд бас байх л ёстой. Хэмжээгээр биш үү? Нэг төрлийн давс хэрэглэхийг хэлдэггүй байхгүй. Наатрийн холоо, өдөрч нөгөө наатрийн холоо. Биш шүү дээ. Бид нөө өвгдүүд ярьдаг 9 төрлийн давс хэрэгтэй байдаг. 9 төрлийн нуурын давс гэж ярьдаг байхгүй. Тэр үед нь би ингээд яхад бас ойлгохгүй байсан. Одоо л харцангуй ойлгодог болж дөнгөж эхэлж байна тий. За ямар ч байсан бид нар кальций, магний, натрий, калий, манган, хлор, фтор гэдэг ингээд тий хүр гэдэг. Энэ мэд чинь бүгдээрээ тодорхой хэмжээний давсыг дамжуулдаг гэдэг юм. Давсыг агуулж байгаа хэмжээр давс бид урсж байгаа хэмжээгээр эдэрхтэй эс дотор орж байгаа хэмжээгээр нөгөө зарим нь цахилгаан соронзон энергийн дамжуулагч болж байгаа. Дамжуулагч зөөвөрлөгч болж байгаа. За нэг тийм байдаг. Тэгэхээр манай өвдөцүүд яадаг байсан бэ? Нэгдүгээр Монгол гэр ягаад зүүрх шаардлага. Тэгээ энэний чинь цаана зүүрх хардаг байрлал чинь цаана нөгөө юу ч юм ойлголт байгаа даа. Хойд өмнөд туйлын ойлголт байгаа. Тэгээ хойд дэлхийд чи хоёр туйлтай шүү дээ. Нэг нь цахилгаан соронзон туйл, нэг нь байгалийн өөрийнх нь нэг туйл. Хоёр геологийн туйл. Цахилгаан соронзон орны туйл гэсэн хоёр туйлтай. Тэгээд нөгөө яг ингээ гэрээ ингээ уршаа харуулад барьчихаар бид яадаг вэ? Нэгдүгээр алтан газ уу, хоёрдугаар хойд туйл гарч байгаа. Хэмжээгээр бидний нөгөө ус унтчаамчаад ус нөгөө тархины нөгөө бөөмөд ялангуяа тэр хар бие гэдэг нэртэй хар бие. Тэр хэмжээний цахилгаан соронзон эрчмийг нөөцөж аваад зүрх рүү өгч. Зүрхийг тэтгэж байгаа. Гол нь зүрхийг тэтгээд байгаа. Тэгээ хөлний улаас одоо энэ цэгийнхаа хасгаа авъя гэж байгаа тийм. Нөгөө нэмгээ авъя гэж зөвхөн цахилгаан соронзон орнохоор биш.
А торгон ирж байгаа тавшин доор дээрс адилхан ирж байгаа. Ингээл чөлөө зов ирч юм сүлэлдэж байхдаа бидний зүрхийг тэтгэж байгаа. Ажиллаж байгаа. Зүрх ажиллаж ээж одоо юу гэдэг бас бусад нэг нөөцлөр гэдэг юм галан ирчмүүд нь одоо бусад эрхтнүүдээ бас ингээд амраагаад ажилуулаад тайвшруулаад амин ирчмэд нөхөж өгөөд явж байгаа. Тэгэхээр зүрх сэргээд эхлэнгүү зүрх яг энэ юм хас туйлын хооронд оршоод зүрхчээ өөрөө нөө бас босоогоолчтой нурууныхаа дагуу босоогоолчтой тэрнийхээ дагуу нөөцлөд эхлэнгүүд зүрх хүчрхчээд зүрхний амин орон хүчрхчмүүд өөрийнхөө амин орныг тэтгэж байгаа. Яг тэгвэл нөө зүрхчөөр амин сүнстэй холбоотой, галан оронтой холбоотой, амин махбодын эрчимтэй холбоотой гэдэг утгаараа өөрний амиг буюу бөөрийн твшиг твшинцэр болоод твшиг мэдтгэж байгаа. Бөөрийн твшинцэр дээр чинь гол амин орны нэг суглуулга гэдэг тэр чинь мөнгөрс тийм үү? Бөөрийн твшинцэр чинь илүү мөнгөрс байгаа. Тэгэхээр мөгөрсөөс мөгөрсний хооронд нэг цахилгаан сарн дээр чинь дэмждэг гэдэг түрүү ярьчлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг утганы цаана дээр бөөр бас давхар тэгдэг байхгүй юу? Уул шугамнаа. Тэгэхээр монголчууд ясна нэгдүгээр эрүүл байхын тулд за зүрх бөөрөө сайн байлгах гэнэ тархиан сайн байлгах гэнэ хош харж байна. За гэрээ тэгдэрдэг байсан. За тэгээд шүүч Монгол ухаан чинь агуул та тий аль дээрлэхэд зүрх хамаа одоо бүртэг хамаачлаг гэдэг бүгдийг нөгөө таньсан биш мэддэг гэж хэлээ тий таньсан нь одоо өнөөдөр бид таньж ядчихжээ. Тэгвэл тэд мэддэг байсан байхгүй. За манайхан шеэрлээд өгөөрэй. Орж ирсэн хүн 1 2 3 гэж шеэрлээд өгвөл сайн шүү. За тэгэхээр нөгөө монголчууд бөөрийнхээ үйл ажиллагааг дэмнэхийн тулд зис гуйл мөнгө ариун ихээр хилдэг байсан. Боломжтой төвшин тийм үү. Тэгээд нөгөө юу байдаг ч монголчууд дээр ирсэн нөгөө гадны сурвалжлагч нарын одоо дээр үеийн их сонин ядуу гэр оронтой навсгар одоо тэдний үед манай гэр оронтой ядуу навсгар хэрэглээд байх юм байхгүй нэ хүүхэд нь мөнгө аяган цаагаад байх. Хүүхэд нь мөнгө аяганд хоол идээд байх. Ямар сонин алт юм бэ гэ тэ. Тэгээд одоо тэгвэл тэрний чинь цаа сая одоо юу ярих гэдэг байхгүй зэсгүй мөнгө бугууч эдгээр нөгөө зэс мөнгө аяган цай уудаг эсвэл зэс мөнгө аяганд яадаг юу савнд халуун сав одоо цайгаа хатгалдаг чандаг тэр бүгдийг чинь цаа аршаан усаа тосч авдаг чинь цаа одоо энэ цахилгаан сарн зогроо хэрэгтэй байхгүй. Тийм. Мэдээж нөгөө нэг цахилгаан сан дамжуулдаг тийм. Одоо би ингэж яриа гоё надад чинь миний нөгөө мэрэгчлээ чиглэл төгөө учраас би нэг аюу тийм одоо жаргалтай ярьж байгаа байхгүй яг үндэ хэлгээд би ч өөрөө инженер байна. Тэгэнгүүт ингэдэг мөнгө маш сайн цахилгаан дамжуулагч. Нэгдүгээр хоёрдугаар нөгөө мөнгө маш их уян одоо юу хат чанар сайтай. Жишээлбэл мөнгөний одоо нөгөө маш олон цахилгаан төхөөрөмжүүдэд мөнгийг ингэдэг байхгүй. Контакт болгож хэрэглэдэг. Одоо нэг ирлээний контакт гэдэг нь тийм контакт болгож соронзон орны дамжуулагч болгож хэрэглэдэг. Тэр микросхемүүд дээр ч ашигладаг электроникууд дээр электроник хөрөмжүүд дээр. Зэсийг болохоор маш том нэг таслаар болгож ашигладаг шүү дээ. Унтраалга салгуур тас гэдэг 380-д том өндөр төжөөлж. Гэх мэтлэнгийн цаана юу болж байгаа энэ бүдий чинь цаана маш өндөр хүчтэй цахилгаан соронзон эрчмийг дамжуулах чадвартай. Тэгээ пак гэд очиод халахлаараа наалтчдаг. Мөнгөөр контакт хийдэг нь яагаад гэхээр мөнгө нөгөө одоо нөгөө цахилгаан схемийн дундор өндөр хүчтэй нөгөө эрчим одоо бүл орж ирэх байхгүй. Гинт одоо ингэ шатсан мас үүсэн шүү дээ. Тэгэнгүүт нөгөө мөнгөний контакт гагнагдчих үлддэг. Маш ингэ салж чаддаг. Өөр элементүүд болохоор гагнагдаа тэндээ хоорондоо хайлтаад нөгөө дулааны өндөр эрчмийг дааж чадахгүй хайлдаг байхгүй. Тэгэнгүүт ингэ зуралдчаад тэнд юм шатах гээд хаад энд салчихгүй зуралдаг. Тэгэхээр мөнгө чинь баг гэж салж чаддаг байхгүй. Уг нь гэх мэт л ингэ маш олон чанаруудыг монголчууд мэддэг гэдэг утгаараа нөгөө мөнгийг нөгөө эхнээс хэрэглээ болгосон. За тэгэхээр нөгөө тэр мөнгөнийхэн чадварыг ашигладаг байх нь тийм. Гэхдээ нөгөө мөнгө аягийг нөгөө мөнгө зэс гуйл мөнгөн савсуулганд яагаад аршаан усаа цайгаа хийдэг юм бэ? Яагаадгүй тэр мөнгөн эдлэл чинь цахилгаан эдлэл чинь металл эдлэл чинь мөнхийн их дэлхийн цахилгаан соронзон оронтойгоо харьцаж байна. Цахилгааныг өөрөөрөө дамжуулж байна. Цахилгааныг өөрөөрөө дамжуулаад дэлхийн хойд өмнөд туйлтай тэнд ойр байгаа нэг агарын одоо цахилгаан соронзон эрчимтэй хөрсний цахилгаан соронзон эрчимтэй өвс ногооны цахилгаан соронзон эрчимтэй холбогдож байхдаа өөрөөрөө цахилгаан дамжуулж байхдаа дотроо байгаа аршаан усуудаа цахилгаанжуулж идэг. Ионжуулаад байна тийм. Соронцжуулж идэг, цахилгаанжуулж идэг, ионжуулж идэг. Гэдэг утгаараа тэр усыг уухлаар би аршаан булган дээр байгаа усыг ингээ уучихдаа тун төстэй хэлбэртэй. Тэгэхээр тийм мундаг ахуйтай соёлтой байсан шүү Монгол өвдөөс маа гэдгийг бас ташранд хэлнэ. За тэгээ мөнгөн бүгжиг тун турундаа зүүдэг байлаа монголчууд. Тун турундаа зүүдэг байлаа. Яагаад тэгэхээр за одоо ярив. Бидний 5 сүнстэйгээ холбоотой. 5 сүнстэйгээ холбоотой. Тэгэнгүүт бөөрч өөрөө цусан сүнстэй холбоотой усан махбодтой эргэдэг. Тэгэхээр бид цусан сүнс холбогдож орж ирдэг. Энэ одоо хуруундаа мөнгөн бүгжөө зүгээд
нөгөө мөнгөөрөө дамжуулаад хэрэгтэй цахилгаан соромзон эрчимүүдийг хүнд цахилгаан соромзон эрчим байгаа. Мөнгө зүчгээр хөнгөн буюу хөнгөн эрчимүүд бидний бид хэрэгтэй тэр хүнд металлургийн үйлдвэр хэрэглэдэг тэр нь биш байхгүй тэр нь орж ирж байгаа. Тэгээд тэр чи яхаа дамжаад усан хотоор дамжаад бөөрийн орон зайд очиод цусан сүнсийг нэгдүгээр цусан сүнсийг хөчүүлж байгаа, хоёрдугаар цэвэршүүлээд явчихж байна, тунгалагжуулаад явчихж байна. Гуравдугаар шаардлагатай цахилгаан энергиудыг нь бөөр болоод бөөрийн эд эст өгч байна. Бас мөгөөсүүдээр дамжуулж байна. Ийм ч байна. За нэгдүгээр. За хоёрдугаарт. За хоёрдугаар цусан дотор яадаг юм. Цусаар дамжиж байгаа цусан сүнс нь өөрөө цусан махбодтой холбоотой байна. Цусаар дамжаад нь улаан бөөн гэж байгаа шүү дээ. Улаан эс цусны улаан эс. Тэгэхээр улаан эс дотор юу төмрийн 4 атом байгаа. Өчигдөр дамжуулдаг. Тэр төмрийн атомудаа цэнэглээд явчлаа. Тийм мундаг ухаан байгаа байхгүй. Тэгэхээр бүх юмыг ойлго. Арга ертөнцийн мэдлэг яагаад хэрэгтэй байгаа юм бэ? Арга ертөнцийн мэдлэг хэрэгтэй. Арга ертөнц дээр байгаа зүйл бэлэг ертөнцийн одоо нэг их сурвалжаас үүдэлтэй. Энэ хоёр нэгнийхээ шүтэн барилууд нөхж байгаа учраас ингэж ярьсан тохиолдолд хэн ч юу ч маргаж чадахгүй байхгүй да. Маргаж чадахгүй, үгүйсгэж чадахгүй, үл оошож чадахгүй байх аргагүй. Тийм учраас Монгол өвдөөцийн соёлыг дагахаас аргагүй, шүтгэхээс аргагүй, бишрэхээс аргагүй. Манайхаа миний оюун цэнэггүй бол. Хөөе. За энийг цэнэглэх компьютер цэнэггүй болох гэдэг. Тэгэнгүүт за мөнгөн бүгдчүүс дээрээ тэгдэм бийжээ. За тэгэнгүүт яг бууцсан нэ. Мөнгөн бууцсан. Яг мөнгөн бууц зүрхтэй талдаа зүгөө та. Зүрхнийх зүрхтэй талдаа зүг штэ. Зүрхөр цахилгаан соромзон энерги өгдөг. Тэгээд зүрхний зүрх өрөвчтэй сайн ажиллаж байх юм бол зүрх цахилгаан соромзон эрчмээр болохгүй байх юм бол цахилгаан соромзон эрчмийн задралын чинь сан нөгөө кварк эрчим гэж байгаа шүү. Илбүүнс юм шүү. Тэргээр задрахгүй байхын тулд яаж юм? Нөгөө зүрхээ тэтгчлээ зүрх нь хүссэн хүсээгүй амин сүнс нөхч хэрэгжээд ирэхээр бөөрийнхөө амин орныг тэтгэж байгаа. За ингэж зүудэг шүү. За яа хүмүүсээ. За дараа нь эмх зүудэг. Би зөвхөн мөнгөний яриад явчлаа те. Гуйл мөд одоо бусад бүгд адилхан шүү. Ялгаагүй. Балтмал байцсан адилхан. Төстэй шин чанар жоохон өөрчлөсөн адилхан үр функц. Одоо ерөнхий чиг үгний адилхан. За эмх зүснээр. Эмх зүснээр чихэнд үсгэж байгаа чихэн дотор чихэндээ үсгүй хүн бараг байхгүй. За тэнгууд чихэн дотор нэг алх дүшгүй цонхнол байгаа. Цонхнол шатгүй. За цонх байдаг. Тэнгууд чихчээ өөрөө мөгөөрс. За ингээд татгшаа мөгөөрс. Тэгэхээр эдгээр чинь дамжаад нөгөө агаарын цахилгаан соромзон урсгалууд, цахилгаан соромзон орны энерги цэнгийн урсгалууд, энергиуд чинь эрчмүүд чинь орж ирнэ. Тархинд хэрэгтэй цахилгаан энергиудыг, цахилгаан эрчмүүдийг өгнөө. Нөгөө хар бие хэрэгтэй цахилгаан энергийг өгнөө. Дунд тархин дээр байгаа штэ. Яг ингэ барилж байгаа штэ. Ийм ухаантай. Тэгэнгүүтээ цаашаа юу яа? Нөгөө чихнийхээ мөгөөс энэ игэнний мөгөөс хавирга өвчөө гэд ингээд бас бүх мөгөөс хэрэгнэрээ дамжаад очоод бас зүрхээ бөөрийнхаа твшинцрийг тэгээд пирамидд явуулчих байгаа байхгүй пирамидд явуулчих. Тэгээд нөгөө нэг иймэрхүү байдлаар нөгөө нэг дэмждэг байж гэтэл өнөөдөр яаваа. Тэр байхгүй учраас түрүүн чиний ярьсан соромзон бүс яригадаад унлаа. Соромзон улавч яригадаад унлаа. Бас тэгээд соромзон ийм канд бас яригддаг болчиход байгаа шүү дээ. Тэгээд янз бүр энэ тэндээ соромж тавьдаг болдог. Одоо яг нэг арай тийм жижиг аргууд руу үзэж штэ үндсэн нөгөөс амлаа холтцоо учраас. Яг язгуур мөн чанараа ойлгохгүй гэхдээ энэ соромзон орон дутагдаад байна гэдгийг ойлгочоод тэгээд нөхөх гээд байгаа ядарсан хэлбэр штэ нэг талаас ядарсан хэлбэр байхгүй одоо өвдөцийн мэдэр харуул ядарсан байдгүй дээ те Монгол ахуугаасаа амьдрал дундаасаа унтахтаан авчдаг зүгээр зүгээ явж явахтаан авчдаг ийм энгийн зүйлээс авч чадахгүй тэгээд олон хүрдээ хаалгачаад олон сүнсүүдээ мартчаад сүнсэндээ байгаа гэмтлүүдээ мартчаад сүнсэнд нь хэрэгтэй эрчмүүдээ мартчаад сүнсэн сэтгэлтэйгээ маш гүн төлөвөнд холбоотой гэдгээ марчаад сэтгэлээ халгааж байгаа нь сүнсэн гэмтээж байгаа сүнсэн гэмтээж байгаа нь хүрдүүдээ хааж байгаа эд эргэтнүүдээ боомлж байгаа гэдгээ л мартчаад арга буюу ингэ тавиад явчихна тийм нэг талаасаа тэр нөгөө талаасаа тэр нь буцаагаад сэргэхэд бол төлөөлж байгаа мэдээж нөлөөлнө хүн ингээ өвчин зовирн гайгүй болоод сэтгэл нь тавиад бас амьдрал нь ингээ өөрчлөгдөд гэдэг хүн зовхоор хүн ухаардаг шүү. Ер нь зовсон хүн ухаантай болдог. Зовлон үзчихэж ухаантай болдог. Тэгээд тийм тэгэнгүүт одоо юу гэдгийг гомдгоо болоод мурх одоо зүзэн ятгаа болоод гэдэг басаад ингээд тэгч чадалчгүй болоод ихлэн тэ тэгэнгүүт магадгүй бие ихтэн буцаж сэргээд би ирүүлждэг гэдэг тийм бас тал байна. Гэтэ нөгөө хэдүүлээ бэлэг ертөнц рүү давхар орж байгаа учраас аль болохоор баг зардалтайгаар баг
чармаалтаагаар энгийн байдлаар юм аа бас эрүүлжүүлээд явчихвал их зүгээр гэдэг өнцгөр энэ лайвыг цэхэн бэлдэж хийж байгаа шүү дээ хүмүүсээ. За манайхан шеэрлээд өгье. Бас шеэрлээд өгье. Тэгээ хүмүүсийн одоо нөгөө юунууд юм биш түрүүн бөөр хүний эр зэрэгтэй одоо холбоотой байсан шүү дээ. Сэтгэлийн хаттай төвчээртэй холбоотой байсан. Гэтэл одоо яг үүндээ хүн болгоны бөөр бараг өрөвсөд байна. Өрөвсөлтөй байгаад байна. Тэгээ энэ бол эргээд нөгөө нэг хат унах, юмд итгэлгүй болох, хаашаа суух, залхуурах, хийхгүй байх те. Үндэсний нэг тийм нийтээрээ нэг тийм ажилгүй болох нэг юм юмдас нөлөөлөд байна уу? Бүгдээрээ нийтээрээ төгшүүр татах те. Тэгэл нэг нийтээрээ нэг тийм нэг бүхрээ өвөр дөрвөл 1000 дөрвчвол тэгээ сууж яадаг. Ямар нэг юм хийх тийм юг болчиход ш. Зоригдол байхгүй, хүсэл байхгүй. Харин тий галдалгүй болчиход байгаа. Галдалгүй хүмүүс чинь тэгээ нэг юм руу хүү хаа гэж дараад орох нь багс чинь тэгээ жоохон хоод энэний араар суугаад хаалгаад тий. Сүүлийн нэг ийм юм байна. Хүмүүсийн нийтээр хэрэглээд байгаа энэ утасны хэрэглээ. Эсвэл компьютерийг хэрэглээ. Эсвэл цахилгаан юм төр суугаад байгаа нь эргээд энэ бөөрийн цахилгаан соронзон оронд нөлөөлөх үү? Нөлөөлж штэ. Нөө нэг би түрүүн ярьлаа штэ. Цахилгаан соронзон орно л гэж байна. Гэхдээ тэр чинь тодорхой хэмжээний нэг юутай байх хэрэгтэй ш. Тунтай байх хэрэгтэй. Тунтай. Үл мэдэг тунтай. Тэгээ үл мэдэг тун нь тодорхой эрхтнүүд дээр байх хэрэгтэй. Гэтэл одоо юу гэдгийг өөр нэг ингээд босоо урсгал дээр одоо байх хэрэгтэй байна. Тийм үү? Гэтэл хөндлөн урсгал орж ирж байна. Тэгэнгүүт нөгөө нэг хөдөлгөөнгүй байдгүй улмаас нэг байх ёсгүй газар хэмжээний цахилгаан соронзон эрчмүүд бий болж тэрэн дээр нөгөө бас гэмтлүүд үүсэж байгаа шүү дээ. Бас гэмтлүүд үүсэж байгаа. Тэгээд нөгөө хүнд металлын гаралтай цахилгаан энерги гэдэг чинь өөрөө бас хүндэлтэй одоо юу гэдэг тухайн эртэн даахгүй депресс орж байгаа байхгүй тэр. Тийм олон зүйлүүд бас явагдана. Тэгэхээр одоо янз бүрийн тэмдэг цахилгаан бүс соронзон янз бүрийн зүйл хэрэгжилж байгаа хүмүүс чинь цахилгаан хэрэгсээс жоохон хол байх хэрэгтэй болчиход байна тий. Тэгвэл чи эргээд ямар нэгэн хар шүүлдэл янз бүрийн үзүүлэх нөхцөл хүнд металл рокууд байдаг шүү дээ тий. Маш их нөгөө хүнд эрчимтэй бас байдаг шүү дээ. Тэгээ яг нөгөө тэд нар чинь металл рокууд гингүүтээ аюу тийм хатуу дуунууд дуулдаг шүү дээ. Хатуу дэмстэй стилтэй. Илүү дэлхийн гүн рүү хүнд элементүүд таана дэлхийн гүн дотроо дэлхийн нягтралыг үүсгээд массыг үүсгээд ингээд дотроо орж штэ одоо нэг хөрсөн дотроо никэлч гэдэг юм уу тэр шүү юу хүнд элементүүд төмрийн одоо агуулмж ихсүүл хүнд хар тоглог ихсүүл хүнд юм шиг. Тэгэхээр тийм орон зайруугаа илүү долгион холбогдож эхэлж байгаа шүү тэр хүмүүс холбогдож эхэлж байгаа. Тэгэхээр хүмүүсийн хийж байгаа зарим нэг буруудах боломжгүй байдаг л да. Хүн зорилгууд өөр. Ягаад гэвэл өвгдээцүүд маань гэдэг нь бидний хэлсэн сүнслүүд зарим нэг дэлхийн хүнээс ирчээд байна. Өвгдээц зарим тэнд дор суугаад байна. Тэгэхээр чинь тэнд холбоосууд байхаг үгс гарах. Гэхдээ бүх юм тунтай л гэдэг хэлээ. Тунтай л гэдэг хэлээ. Тэгэхээр тунгийн нэвтрүүлж болохгүй. Төмрийн харшилтай тэр хүмүүс байдаг тий. Нэг чинь тун ихсээд байгааг шинж болохгүй. Төвхтөлд төмрийн харшилтай хэрнээ цэсэн дотор нь төмөр баг багтдаг. Ингээ төмрийн өгийн өрхөд төмөр нь нөгөө харшаад байдаг. Ийм төвхтөл тохиолдол байна. За тэгэнгүүт одоо хүмүүс сүүлийн үед хүмүүст одоо бөөрийн өрс асар их байна. За хамгийн аюул нь яаж ихлээр өрөвсөж явж байгаа дутагдалд орчод. Зүгээр одоо өрөвслөө дутаг үнэлээд хүмүүс. Өрөвсөл гэдэг чинь бол хоол хүнсний шалтгаантай дандаа махны хэтэрсэн хэрэглээ. Нөгөө кофений хэтэрсэн хэрэглээ. Тэгэл нөгөө янз бүрийн чихэр нөгөө амттай зүйл ялангуяа бэлэн мехаан бидний хэтэрсэн хэрэглэнээс бөөрийн шүүх үйл ажиллагаа алдагдаад энэ хэтэрхтэн чи өөрөө бас ядарна шүү дээ тий. Ядраад ирэхээр нөгөөтгөн зүгээр ээж хагаад уул нь өрөвсөл байхгүй юу. Хүмүүс бол өрөвслийг зөв өрөвсөл гэж үздэг монголчууд ялангуяа тоодгүй. Нэг юм уугаад хайчдаг. 2-3 хоног уугаад орхичдаг. Гайг болохоор орхич тэр чигээр нь хайчиж байгаа. Дахиад өмнөхөөсөө илүү өвдөн. Дахиад жоохон юм уугаад орхих гих мэтэр. Тэгээд нөгөө өрөвсөл чинь нэг мэдсэн чинь зөвөр шинжилгээ өгсөн чинь дутагдал руу орсон байна. Шинжилгээ өгд мэдчихэж байгаа шүү дээ бөөрийн өрөвслөө аяа амархан. Тэнгүүд энэ дутагдал дээр үүсгээд байгаа нөгөө өрөвслийн чинь дутагдал болгоод байгаа сэтгэл зүйн нөлөөлж байгаа гол зүйл юу вэ? Сүнсний ямар гэмтэл орж ирээд байна вэ? Одоо махан бие талаасаа бол бас ярина. Гэтэ эхлээд сүнсгэл бие дээр хүрдэн дээр гэмтэл орж ирж байгаа учраас тэр тал дээр эхлээд юу байна вэ? Ингээ за эхлээд ингээ дөнгөж саярлаа шүү дээ. Бөөрийг яасан хоёр гол сүнс тэтгэдэг юм байна. Мэдээж бүх сүнс тэтгэнэ. Бүх сүнс тэтгэнэ. Одоо би бүх сүнс тэтгэдэг тухайн нэг хальт яриад байгаа. Тийм бол нэг жоо ойлгомжтой байхгүй байгаа тийм. За одоо нэрээ тэгэл юу яаж штэ. Би нэг юм хэлье гэж бодсон нэг Монгол өвгдээцүүд яг өнөө соронзон улууч зүүдэг болчоод тэр нь бас ингээд бүр бас сайн энэ байгаа байхгүй юу. Гэтэ нэг ингэчүүлэх зүгээр санагдаад байна. Юм ойд хүмүүс хэлж байгаа байхгүй юу. Ингээ аимс нэг чи хатгаж штэ. Гэтэ уланд нь зис утас гүйлгээд ингээ нэгчих. Тийм үү? Хөнгөн цаа утас гүйлгээд нэгчүүл энэ тэр их.
Сүүлийн үед ийм болцсон байна. Энэ янз бүрийн нөгөө нэг энэ сүлжээний компаниуд нь ч юм сайн бүтээгдэхүүн шүү дээ. Зарим юмуд ингэсэн байна. Бүр нөгөө янз бүрийн төмрийн үртэс мөрцсөн янз бүрийн эрдэнийн чулуунуудыг бүр ингээд нуталж гурил шиг болгож жагаад жээлийн хэлбэр болгож жагаад нэг оймс халдардгүй нэг оймс нэг тугар юм байдаг шүү дээ. Бүр тийм болгоод ингээд оймсын дотор тавьсан байна. Одоо шил тэрч болт бас нэг аргууд бол арга байхгүй тий ер нь. Тий аргууд гэхдээ зүгээр байгаль дээр гараад яв. Шүүдэр дээрээ яв. Хөрс шороон дээрээ яв. Сайхан хад чулуун дээр хөлөөрөө зогс элсэнд алах нуурын усанд ор нуурын давс хэрэгэл давстай баанд ор эсвэл давс хэрэгэл эсвэл өөрөө тэр газар нууранд орч эсвэл нөгөө шаврамжлээ уг нь ийм маш хингийн байгальтай л ойрхон байчвал нөгөө одоо тэр чинь бүр өршлөлч дуусгал байна. Бүр өвдөж байна гэж ярьж байна. Цаана бус тэрхтэн өвдөж байгаа байхгүй давхар шүү дээ. Тэгээ давхар бус тэрхтэн өвдөж байгаа. Тэгэхээр ганцхан бөөрөө эмчилж гин гэж ядалт тэнд чи ээлж чин тэнд чи уушг чин байгалийн эрчим дутсанд бүх эрхтэн адилхан бүгдээрээ өвдөж байгаа. Харин аль нь эхэлж илүү хүчтэй илэрж мэдэгдэж байна. Аль нь өөрөө илүү мэдрэг хүлээж авч илүү илрүүлж чадж байна уу гэдгээс хамаарч байгаа ш зарим эрхтэнгүүд маш түлхий эрхтэнгүүд байгаа шүү дээ. Түлхий эрхтэн яг нөгөө нэг дүлийгүүлтэй уг нь яг бид нар нэг дүлий хугацааны дараа үйл ажиллагааны алдагдал мэдрэгдэх хэрэгчнүүд тийм нийтээр өвдөж байгаа учраас яах юм бэ? Байгаль хэлхийдээ ойрхон байл да. Ядсан бусад улс орны нүүдлийн соёлгүй өвдөөцөн тийм агуу ухаантай биш улс орны юм дураж яах гэсэн юм бэ? Яахсан бэ л гэлч. За яахсан бэ? Өөрсдөө дураа. Тэгээд төмрийн битгүү шороонд хэвдэх тий аимсан янз янзын аргууд байна. Тэгээд одоо нөгөө төмөрлөгч нь юу вэ шүү дээ нөгөө тийм харваас улаан өнгөтэй хөрс чулуун болооч одоо төмрийн агуулмж их шүү дээ тий оксидууд их. Тий эцэсийн агуул. Бараан өнгөтэй тийм молибдийн агуул. Яг хар бараан багс маань нөгөө төмрийн хөдрийн битгүү нөгөө төмөр руугаа илүү болчихж байгаа. Энэ нөгөө одоо манайхан төмрийн хөдрийн битүүд ухаалгаж байдаг. Асар хэмжээгээр байгалыг нэгдүгээр төмрөгөө болгож байна тийм үү. Нөгөө талаас Монголон бас төмрөгөө болгож байна гэж жоохон харамсалтай санагддгийг. Тэгээд хэрвээ үнэхээр одоо энэ бүгдийг мэдээд өнөг зарим одоо ийм бидний одоо сүнсүүд за зарим сүнс одоо миний зүгсэн сүнс ярья гэж. За амин сүнс ч юм уу. Магадгүй төмөрлөгийн орд газардаас ирсэн байхыг үгүйсэх газаргүй байхгүй. Тэгэх юм бол миний амин сүнс ч юм уу цусан сүнс тэр төмөрлөгийн орд газараас ихэн авч тэндээс цэмгэн авч орчдөг. Угаасаа ирсэн газараас хүн холбоотой. Хүү дарсан цэг буюу хондод унсан газар. Эсвэл одоо юу гэдэг ихсээ булсан газар. За тэр газараасаа ч гэдэг ингээд ярив. Тэгэхэд би тэндээс сэтгэл авах миний сүнсний тэр орон цаг ухаад байгаа авчихвал би хаанаас тэндээс сэтгэл авах вэ? Жишээлбэл ингээд бас давхар сүнсүүд өвддөг гэдгийг бүр маш сайн ойлгох хэрэгтэй. Ягаад гэвэл би хүний сүнсүүдийг ингээд анхдагч орон цаг үүсгэр цэмгийн үүсгэрлүү гэдэг юм эрчмийн үүсгэртэй холбох гал ингээд оролцож байхгүй болсон юм чи. Тэгэнгүүт за хаашаа холбох гэж чад нэг ижил төстэй газар пак гэж холбож өгж штэ аргаан бараа. Энд чинь бас нэг сонирхол үзэгдэл шүү. Тэгээ одоо яалтаа гэж үлээ. Бидний газар байхгүй болсон байна. Бидний одоо дуу хоолой хүч бүрхгүйгээс хойш тэгээд ядаж яхад ингээд таниулах нь одоо чухал юм да. Бүгдээрээ таньчвал гэж бодож байгаа шүү. Тэгээд дээрэс нь тий айгүй гоё. Бас их гоё юм байна. Таргууны арьсан бүс бүсэлдэг байсан шүү дээ. Дээр одоо бүсэлдэг юм уу? Өөр нөгдөг юу соронзон бүс мүсээс чинь супер таргууны арьсан тийм бүс юм юу гэдэг нь нурагч гэдэг лөө. Тийм бүсэлцээ явж идэв үсэ. Тэр чинь бүшээ тарвагч чинь маш ухаантай. Тарав газрын ингээ гүнрөө очиж амьдраад байна шүү дээ. Тарав яаж нөхөө авах гэхээр яг тийм цахилгаан соромзон эрчмийн судлуудаар явж ингэж нөхөө ухдаг байхгүй юу? Нөхөө ухдаг. Тэгэнгүүт тэгээд тарганы нүч ингээд 40 м гүн, зарим нь 3 м гүн, зарим нь 4-5 м гүн тэгээд ингээд 40-10 км үргэлжлсэн тийм нөхтэй байдаг байхгүй юу? Одоо нэг байдаг байхгүй гэдэг. Би өөрөө нэг геологоор бас нэг тийм явж исэн геологийн судалгаан дээр хүмүүс хийж өгдөг учраас ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр айгүй хөөрхөн. Цаадуул чинь нэг өвлөгчж чаа. Агааргүй шухуу орчин. Яаж ирчээ даа. Унтчих чаа. Тэгэхэд тарганы өөрх нь арьсан. За арьсынд бид өгчнө. Арьсаар нэг юу гэдэг учраас. Тэгээ тарганы арьсаар юу гэдэг учраас. Тэгмээ тарганы арьсан өөрөө маш өндөр цахилгаан соронзон энергийг нэгдүгээрт ингээ хурш шараас татаад авчдаг. Тэгээд тэр татаж авсан энергиэрээ таргуу унтж байхдаа эдгэрхтнүүдэд тэтгэж амьтаа одоо юу гэдгийг трансын төлөвт байлгаж байгаа. Самади төлөв байдаг. Тийм учраас нөгөө нэг энэ уцаа бүр сүрдэг шин. Тэгэнгүүт таргууны нөгөө арьсаа юу бүстөр хийж бүр тийш өгч тэр өрөө хагаад бүстөр хийж юухаар таргууны арьс чинь нөгөө өөрөө цахилгаан соронзон энергийн орон зайтгаа үргэлж холбогдож сүлэлдэж байгаа. Тэндээ огторгон агаарт байгаа цахилгаан соронзон энергиудыг хөрсөнд байгаа цахилгаан соронзон энергиудыг татж цуглуулж идэг утгаараа
бөөрийн ажиллагааг дэмждэг байсан. Ийм ухаантай шүү. За тэгээд за бөөр нэг сүнсүүдээ ярьчих. Амин сүнсний холбоос твшин цэр дээр буюу бөөрийн твшин цэрт буюу твшинд байгаа. Твшин цэрийн өрөвслөө хүмүүс амин сүнсэн дээр гэмтэлтэй гэсэн. Тийм. За цусан сүнсний холбоос пирамидд нь байгаа. Нөгөө пирамид гэдэг түрүүний яриадсан. Бөөрийн доторх ийм ингэсэн дэлбэнүүд хатагч шээс үүсэх буюу одоо нөгөө тэрэн дотроос чинь усан дуустал нэглүүдийг ялгах хэрэгтэй шүү. Хэрвээ тэн дээр алдаа үүссэн бол ийшээ байх юм. За цусан сүнсний гэмтэлтэй байх магадaltaй. Эсвэл цусан сүнсний холбогдохгүй байх магадaltaй. Заасан баг болохгүй тийм багхан баг болохгүй. Эсвэл пирамидууд нь өөрсдөө гэмтэй. Янз янз л байгаа. За үүдийн сүнсний холбоос суган цэрт байгаа. Нөгөө суган цэр үндсэн нэг суган цэр байгаа шүү. Шээс авраад жижиг суган цэрүүд байгаа цуглуулдаг. Цуглуулдаг суган цэр одоо нийлүүлээд доош өгдөг. За тэнд байна. За ясан сүнсний холбоос бөөрийн гаднах хас. Нөгөө бөөрийн гадна талын хас. За одоо энэ дээр юу ярих гэж байна гэхээр нөгөө бөөрөн дээр уйлынхаа үүсдэг хүмүүс дээр энэ хасан дээр хвчлээ үүсдэг. Тэгэхээр энэ дээр уйлынхаа үүссэн хүмүүс бол ясан сүнсэн дээр гэмтэлтэй байгаа буюу одоо ясан сүнсний хэвийн сүлж чадахгүй байна. Уйлынхааг үүсгэхэд нөхцөл болж байна гэсэн. Уйлынхаа одоо шалтгаан ангахаар одоо болтол тодорхойгүй. За за тэгэнгүүт махан сүнсний холбоос бөөрийн тархилэг давхраг буюу нөө хасан дотроо байгаа тархилэг хэсэг бүрийг одоо энийг юу гэж хэлэх вэ? Энийг юу гэж хэлэх вэ? Энийг хэлж байгаа. Холтослог би тархилэг давхраг, холтослог давхраг хоёр шүү дээ. Наа чинь тархилэг одоо энэ шүү. Одоо энэ холтослог тий холтослог давхраг нөгөө доторхон тий. За энэ шүү. Энэ хэсэг би энийг юу гэж хэлчих шүү. Би зөв биччихээд буруу заах. За тэгэнгүүт саран сүнсний холбоос бөөрийн хөвгөлөгт за хөвгөлөг гэнэ хэлж байгаа. Энийг юу гэж хэлэх вэ? Энэ уг яа. Наач одоо нөгөө мөрсөн холбоос бий биш шүү. Яг холбоос шүү. Мэдгүй энэ дээр. Мэдгүй энэ дээр гэнэ. За бөөрийн хөвгөлгөн дээр энэ нэг юу холбоосуудын тэр босоо голчууд байгаа ч тийм. Энэс хөрүүд дээр баггүй. За тэгээд тэгэнгүүт дахиад нөгөө наадан дээр чинь нөгөө чулуу үүсдэг. Тэг чулуунууд үүсдэг газар. Чулуунууд үүсээд ийн гэсэн тэнд хүрт хаагдаад байна. Хүрт хаагдаад нэрсэн. Сөрөөний хүн асуусан байсан. Бөөрийн дэх чулууга ахуулсан, бөөрийн дутагдлалд орсон яах вэ гэх. Тэгэхээр одоо жишээлийн сүнсний гэмтэл байх нь. Тэг сүнсний гэмтэл. Саран сүнсний холбоосон дээр гэмтэл гарсан байна гэсэн. Бөөрөн дээр одоо энэ дээр үүсгэсгүй газар чулуу үүсээд байна. Тэгээд нөгөө эдгэр чинь ингэ шүү дээ. Нэг нөгөөгөө хам явж байгаа шүү дээ. Аюултай. Энэ сүнсүүд чинь нэг нэгнийхээ ирчмэл төгөхгүй өөрийнхөө сүнсний ирчмийг ховрогч нөгөө сүнсэндээ өгч бас тэгээд варга өөрөө тийм шүү дээ. Тэгээд гэмтээдэг аюултай тэр баггүй. За тэгэнгүүт наран сүнсний холоос бөөрийн эс доторх эрдэсүүдийг дэмнэх зорилгоор бөөрийн эсэнцэр дотрын шингэн дотор байна гэж хэлээ тий. За нэг тэгэхээр за тэгвэл ингэн бөөрийн тутгалыг ярих гэдэг байгаа шүү дээ. Бөөрийн тутгал түрүүн асуусан тий. Тэгэхээр бөөрийн тутгал яадаг вэ гэхээр амин сүнсний гэмтэл нэгдүгürt хамгийн нэгдүгürt. За тэгээд дараа нь цааш явах гэдэг. Тэгэнгүүт ингэн гэхдээ тэр чинь хам гэдгийг л ойлгоорой. Би ерөнхийн голын барьж байгаа. Тэгэхээр амин сүнс анхаарна амин сүнсээс амжаад тий амин сүнсээс амжаад бос сүнсийг гэмтэж байгаа шүү дээ. Тэгэхээр нөө эхнийх нь амин сүнс. За тэгээ амин сүнс яаж гэмтсэн байж болцшгүй тэгэхээр хин нэгнийг зүгөх хин нэгнийг харах харсах зэвүүцэх гэдэг ингээд нэг сөрөг зүйлүүд болоод байна шүү дээ. Хин нэг гэдэгт магадгүй өөрөө ч орж магадгүй шүү. Өөрийгөө зүхэд байх юм бол өөрийгөө хармуугаар хараагаад байх юм бол өөрийгөө дорцоод өөртөө дургуцаад өөртөө бүхэн бистэ дандаа ингэ бистэ би ерөөсөө би л арчаагүй би гэдэг хүн хэрэг галгасан би ер нь гэл ингээл те нэг тийм бас хүмүүс байдаг те тэр бөөрийн уйланхай дээр бол бас сууршилгаан юм гэдэг өөрийгөө голохоос гадна одоо нөгөө амьдрал өөрийг нь харж үзэхгүй байгаа юм шиг би азгүй байна би болохгүй би бүлэхгүй гэдэг бас яг тэр хандлага бөөрийн уйланхай ус сууршилгаан байдаг те тэгээ өхрийг хүсвэл өхмөр санагдаад байв өглөө гэдэг хүмүүс нэг эсвэл муу ярыг гаргаад идэг. Амны бэлэггүй гаргаад идэг. Тэр чинь нэг жоохон ингээл гаднаас халуус чад өглөө гэл ингээл бүх юм дээр нэг тийм муухай хүмүүс бас байдаг. Тэр чинь үг чинь амтай шүү. Гурван төвшөнд үйлчлдэг шүү. Махан бие чинь өвдгөн, сүнсэн бие чинь өвдгөн, амь насруу чинь халдна. Гурван төвшөнд үйлчлэнэ гэж нэг хэлээд байгаа шүү. За өхөө хүсэл бөөр гэнтэн. Бөөрийн амин орон гэнтэн. Бохомдол бөөрийг суцаа. Нөөний яам ирчмээ буруу юм зарж байгаа ш нэг талаасаа нөгөө талаасаа бохом талаар чинь тархин дотор чинь зүрхэн дотор чинь ингээд нөгөө цахилгаан сургуулийн ирчмүүд энгөөрээ ажиллаа тэр бөөр чинь байхгүй.
цахилгаан соромж ирсмийн нөхцөлд орно. Тийм. Тэгээ чулуун дээр одоо энэ бухимдал нөгөө итгэдэг хүн нөгөө ягаад бухимдаад байгаагаа сүлдээ олохгүй зүгээр бухимдах дуртай болчдөг шүү дээ. Юм болгон дээр бухимдаад байдаг шүү дээ. Тэр нэг хитрхи ингэж цуглаад ирэхээр энэ бөөрн дотор үүсэж байгаа жижиг чулуунууд тэр нөгөө саран сүнсний холбоосын гэмтэлтэй тэр чулуунууд их амархан хоорондоо ингэж барцлаж нааддаг тийм наалдамхай бодисыг үүсгдэг буюу чулуу томордог гэсэн. Сударч дуусах байна гэнэ харъя. Ойртоод чангал ярьж байхгүй. Тэгэхээр чулуу томорж байгаагийн шалтгаан тийм билээ ари хүмүүсийн. Оюу орж ирэх шиг үлээ. Чулуу томорж байгаагийн шалтгаан том чулуу гарч ил байгаа бол тэнд одоо шийдэгдээгүй уур бухимдлууд таны ойлгоогүй ухаараагүй зүйл одоо ийм уур асар их байна гэсэн үг шүү. Энийг өөр дээр их анзаарна. Хэрэг дахид чулуу үүсгэмээргүй байгаа бол энэ суур чулууг бэлдэж өгöd байгаа. Энэ орчнын нүрээ заагаад цэвэрлэх ёстой. Тэр нь бол сэтгэл дээр байдаг. Одоо юм шүү дээ. Нуураар ирээ. За нуур ингээд муу юм одоо тунгаагаар таагаад тунгаагаар хэн туршид тунгааж авч байгаа дотор ч юу байгаа нөгөө чулуу гэдэг юм нөгөө язм гэх юм ингээд зунгахгүй хэмжээгээ бий болоод хатанга хатаад. Тэрийг уг нь юу задлдгийг. Уг нь бол одоо нуурын дотроо нууранд байх нөгөө олон нуурны амьтууд байгаа шүү дээ. Нөгөө нэг юу лээ. Нэрүүдээ марч. За тэд нар ингээд нүүрлээд байна. Тэгээд тэр амьтдуудыг олон болгох гэдэг юу хэрэгтэй. Эрчмүүд нөгөө давсууд хэрэгтэй. Нуурын давснууд хэрэгтэй. Дахиад тэр амьтдуудыг хүчтэй чадaltaй ажиллуулгын тулд юу нэ гэрэл гэгээ хэрэгтэй. Хорс туяаг ялбаа хэрэгтэй. Цусан сүнс яасан гэрлийг түгээдэг гэж очиж ирсэн тийм үү? Амин сүнс нөгөө торгон эрчмүүдээ түгээчихжээ. Тэгэхээр тэд нар очихгүй байгаа гэсэн үг байхгүй. Тэр сүнсэндээс тийшээ тийм гэрэл туяа нэвтэрч чадахгүй байна хүрдүүд хартай байна. Дахиад дотор нөгөө нэг шаардлагатай эрцүүд байхгүй. Шаардлагатай эрцүүд дотор нөгөө эсүүд маань ажиллаа хийх хэрэгтэй. Бүрний эсүүд ажиллаж чадахгүй байна. Бас дахиад тэр ажлыг хийдэг бусад нөгөө дархлааны эсүүд юм уу бусад эсүүд давхиж очихгүй байна. Олон юм яригдэн шүү. За төгшвөл бөөрийн цахилгаан соромжоо орон энерги алднаа. Төгшөөл. Арай хийж олох гэсэн нөгөө ирчмээ зүгээр төгшөө задлаа ирчлээ тий. Хувь зайндаа гутар бол өөрийгөө гол бол хувь зайгаан гол бол эцэг эхийн гол бол нүүр амаан гол бол хөл гараан гол бол гэх мэтлэн. Ялч бөөрөн дээр нэг тийм амьдрал өөрт олгогдсон юм да голоод байх тий. Өөрийгөө азгүй одоо заяагүй хувьгүй мэтэр ингээ бодох ер нь байгаа юмаа голох ер нь ерөөсөө бөөрийг бол үндсэн мовчин сүйтгэдэг шүү дээ. Эсвэл өөрийнхөө өөртөө байгаа зүйлээ ингээд өнгөж тордож үл өргөөл гэж байна. Маш авьяастай чадaltaй аав ээж сайтай тийм үү? Одоо хувь заяа сайтай царай одоо бүх юм сайтай оюухан сайтай одоо юу гэдэг залхууч гэдэг юм ингээд бусдын юм тиймэрхүү байгаад байх юм бол өөрийнхөө хувь заяаг үл өргөвөл бүр хүн угаасаа тэр чинь бүр ч амтай юм чинь. За тэгэх юм бол нэг юу юм цусан сүнс гэмтэн соронзон ороо авдаг тий өөрийгөө харааж зүгвэл зүрх гэмтэн дагаад бөөр гэмтэн уйтгар гунигт их автуул бөөр цуцсан яагаад гэвэл бөөрөнд галан ирчин дутагдан гэх мэтлэн ингээд нэг зам төлөвүүдийн одоо төлөвчлөөс хамааралтай байна. Тэгээ бөөр өөрөө нэг хөдөлгөөн хүсдэг хэрэгтэй. Хөдөлгөөн хүсдэг хэрэгтэй шүү. Мэдээж та нар ингээд бод нуурын ус бохирдчоод бай. Нэг шаваад. Тэгээд тэнд ямар нэг ингээд эргэлт гэдэг юм уу, жоохон мяралцаа гэдэг юм уу, хаялаа гэдэг юм уу, цахилаа одоо нэг ингэж долгион явагдахгүй бол тэр чинь нэг тунахгүй. Тэр долгион явагдахгүй бол хөвөхгүй. Долгион явагдахгүй бол хөвөөн дундаа нуурын дээр байгаа бохируудыг яа гэдэг нуурын ус ингээд мяралцаа жирэлзээ хөвөөн дундаа ингээд цохиж хооронд задлж ботолж идэг шүү дээ бас. Доор ёроолтой байгаагаа ч сайдлах. Тэгэхээр бөөр өөрөө нэг тийм хөдөлгөөн хүсдэг хэрэгтэй. Хөдөлгөөн хүсч байгаа гэдээ үсэрч хараад гэсэн үг биш нөө нэг одоо бүр найз саавлаж бүжгэж унхаж иймэрхүү тийм хөдөлгөөнийг хүсдэг. Бас тийм ихтэн гэдэг утгаараа бас бөөрөө дэмждэг дотор бас хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Идэвхтэй одоо хөдөлгөөний амьдралтай гэдэг юм уу? За тэгээд нөө бөөрнийг хөг аваа одоо бөөрч өөрөө цахилгаан соромжон нэрхтэй. Тэгэхээр тэнд давтамж гэдэг ойлголт яригдана. Долгионы урт гэдэг ойлголт яригдана. Жижигхийл гэдэг ойлголт яригдана. Би бол илүү нөө мэрэгжлийнхаа нэр томьёогоор ирчмээр сандаад байна. Давтамж гэдэг ойлголт яригдана. Частота одоо гэрц долгион яригдана. За тэгэхээр нүүдлийн шуудын ганганааг сайн сонсож явах хэрэгтэй. Одоо хүмүүс нэг хөг айлгын эмчилгээ гэдэг яг тэр долгион дээр гэнэ. Эргэтэн бүхэнд өөр долгион хэрэгтэй. Бүр эргэтэн бүхэнд өөр долгион хэрэгтэй. Яг бол эргэтэн болон өөр түмэн байцаас бүрсэн өөр нягтлалцтай, өөр одоо эрчмийн цуглуулга хуралдаатай. Тийм учраас нэг яг энэ бөөрийн одоо өвөлтөнд зориулсан бөөрийг эмчлэх эрчим гэвэл бяцлаглалын төвшөнд хосын төлөвт тийм үү зөвхөн төг авины эмчилгээний төвшөнд төвлөрлийн төвшөнд зөвхөн орчингоо бүрэлдүүлэх төвшөнд бол нүүдлийн шуудын ганганаа сайн сонсож байл гэж хэлье.
Яагаад гэвэл нүүдлийн шууд өөрөө яг цахилгаан соронзон орны ингээд агаар урсгалаар ингэж яг тарав доогор тэгдэг бол дээр нүүдлийн шууд тэгж авдаг. Тэгэнгүүтээ гангааныхаа дуугаар яагаад ганганаад байгаа юм? Тэр өөрийнхөө нэг соронзон орныг бий болгоо соронзон ингээд үйл хэрэг нэг агаарынхаа соронзон торлогуудыг бөглөө нөгөө матрикс гэж яриад байгаа шнэ хүмүүс. Тэр матриксыг би монголоор торлог гэж хэлээд байгаа. Эсвэл эрчмийн замлаанууд гэж хэлээд байгаа. Эсвэл эрчмийн хуйлраанууд, эсвэл уулзрууд гэж хэлж байгаа байхгүй юу? Хасууд гэж бас хэлж байгаа. Хасууд гэж. Тэр орон зайнуудыг гоё бүхэлж тэгээд тэр цалгаан энергиудыг агаараар түгээгээд тэнд байгаа агаарыг бүхлээд энд байгаа агаарыг бүхлээд тэгээд зүгээр байхгүй шүү дээ. Дээр байгаа давхрыг бүхлээд доор байгаа давхрыг бүхлээд үүргэн тэр байхгүй. Агаарын соронзон орныг ариусгах зэнгэгшүүлэг дахиад цалгаан соронзон орны дээд холбоосыг бүхлэх, хөндлөн холбоосыг бусад олон ди холбоосуудыг бүхлэх зорилготой. Тэгээд тэрийг ингээд сонсож байхад бүр маш их баясна. Бүр нь тэр эрчим чинь шууд бууж ирнэ. Бүр шууд бууж ирнэ. Тэгээд нөө сэтгэл зөөлрөөд тэгээ бүр эдгэрээд ихлээр их хөөрхөн нулимс тусна. Нулимс шуудын ганаас сонсоод нулимс туслаад уйлаад тэгэл тайвшраал. Тэгэл дараа нөө чинь шуур шиг ингээл би нэг ойлгомжтой болж байна. Яг л нөгөө өөр чинь угаасаа үйл ажиллагаа нөгөө өвлийн цагаар уламжлалт хаах нь бол бүрний цаг шүү дээ. Тэр намар одоо жишээл тэр ганганаахаа сонсож ирчим авч чадахгүй бол одоо өвөл бүр тулархна шүү дээ. Жишээлбэл те дараа нь одоо дараас харна. Эсвэл тэгээд сайхан ай сонс. Эсвэл нүүдлийн шуудтай газар очиод монголчууд яах гээд нүсээ. Тэгээ нүүдлийн шууд шиг нүгэ явдаг тийм л байсан шүү. Нүүдлийн шууд бидраас ухаантай биш дээ. Хэрвээ нүүдлийн шууд энд нүүдэггүй одоо нурандаа ингээд торогоод үлддэг бол бас тий хэцүү шүү дээ. Тэгээд дараа нь эхлээд ингээд явсан нь илүү хүчтэй чадaltaй болоод олон болоод юм үзэж таниад гэдэг юм үр төлөө дагуулаа хөөрхөн тэгдэг гэдэг тийм ойлголт байгаа шүү. Тэгэхээр нуурын иргэн дээр сайн суул гэж хэлье. Пунт нуур дээр очиод суу хамаа. Бүр нь өрөвсөд байгаа хүмүүс өвдөд байгаа хүмүүс. Нүүдлийн шуудын орон зай дээр орч. Тэн дээрээ зэрэгц усанд нь ор тэр маш их торгон цалгаан энергитэй. Хурц шараа маш их цалгаан энергитэй. Тэгээд дуунуудын сонс. Нэг 20 дугаар булгын ус. Оргилж гарч байгаа урсж байгаа. Яг газрын гүнээс гарч иж байгаа тэр долгио нэг өөр. Тийм голын усны долгио мэрэгцэн гэсэн өөр нөндө тавтамжтай байгаа. Тэгээд булгийнх нь бол их сайн гэж хэлээ да. Тэгээд тайвшруулдаг, бүрийг тайвшруулдаг. Цусыг нөө ариусгах замаа бүрийг тайвшруулад цусан сүнс авчи аваад гэнгүүт жижиг хаалтуудаа хүрдний гацаануудаа өөрөө сэтлээд орчин. Тийм. Бүр хөдөлгөөнтэй байх юм бол тэр сэтэлж орох боломжийг хангаж өгнө. Тэгээд өөрийгөө цэвэршүүлэх боломжтой байна. Тэгээд нэг бүрийг одоо жишээлбэл махан сонс бөөрийн өмчлөлт байдаг штеп бөөр өмчсөн сударсан гэж байж байдаг штеп тий. Тэгээд унжаа судраад тэгэхээр тэгэнгүүт тэр бол нэг талаасаа шимийн дутагдал штеп одоо махан сонс холбоосон сударсан махан сонсны гэмтэл штеп махан сонсны гэмтэл дотор юу ах вэ? Мэдээж тоол гэж шимийн дутагдал орно. Хит ядаргаа орно, тамирталд орно. А дээрсэн зан хариуд олз омогт хит шунах, ховдоглох, хомхойрох, бухимдах, сэтгэл нь юунд хандахгүй бай. Сэтгэл нь юугаарч дүүрэхгүй бай. Хоол идчихээ сэтгэл нь хандгүй. Идэл. Тэгэхээр нэг тийм өлөн байдал бол бас сайн биш. Хэм гүшнээ өлөн байхыг хэлэгч төчнөө хомхоо. Өлөн байсан тусмаа нэг өлөн гэдэг сэтгэлийн тэр өвчин нь дарагдчаад байсан сэтгэлийнх нь тэр өвчин буюу сүнснийх нь гэмтэл дарагдахгүй. Хомхороод бэрт мэт болно. Аюултай. Тэр нэг наран сүлжээ угаасаа тийм хүний тэм зан харахтай илүү хавхаатай байдаг шүү дээ. Тэгээ наран сүлжээүүд дээрээс нь хянж байдаг том тэнгэрүүд байдаг л да. Эдийн тэнгэрийг хянждаг. Хүнс тэнгэрийг хянждаг л да. Тийм учраас манайхан нэг хурд болгоны цаана холбогддог тэнгэрийн өвдүүд бидрийг хянаад дэнслээд бийждэг. Өө энэ чинь шунхаа байна. Өө энэ хүнс хаалга тохируулахгүй байна. Өө энэ одоо юу гэдэг сувдаг байна. Гээд нөгөө сувдаг нэртэй харсан сумхаа нэртэй харсан сүлтэй шунхаа нэртэй харсан сүл ирдэг шүү. Бэрт нэртэй нөхдүүд ирдэг шүү л гэж хэлий. Өөртөө мдээгүй байж байгаа цэрэгчмийн холбоосон холбогдно гэсэн. Тийм тэгээд угаасаа тэндээс нөгөө нэг хянаа тахлангууд хөрш шорооны эзэдийн зүгээс нөгөө шовлолтууд ирдэг. Хөрш шорооны эзэдийн зүгээс шовлолтууд ирэхээр нэгдүгээр нэг хитрхи хомхоод байна. Тийм үү? Шин тижэл энэ хитрхи ихээр цөлмөж байна. Хүртээмжгүй. А нөгөө талаасаа нөгөө юу байхгүй? Хөрш шорооны эзэдүүд зөвхөн нөгөө хориг модны үндсийг тасалсан бол цахилгаан соронзон орны урсгалыг тасалж байгаа хэлбэр мөн үү? Мөн. Хэрвээ цахилгаан соронд одоо хөрсний цахилгаан соронзон энергийн урсгалыг төвчээд гэдэг юм уу, холбоод гэдэг юм уу байж байгаа хад чулууг авлаа. Хөрс чороог гэмтээлээ. Яах юм? Цахилгаан соронзон орны одоо дэлхийн бас нэг бүрэн бүтэн байдал таллаа гэдэг хэрэгээр хөрс чорооны өснө төрчих процессыг алдагдууллаа гэдэг хэрэгээр цахилгаан соронзон урсгалыг
одоо зөөвөрлж исэн олон одоо жижиг амьуудын орон зайг үгүй болтлоо гэдэг хэмжээгээр хөрш орооны эзэд шийтгэл ирээд тэр эзлүүд биднийг бас хөрхэн шоглож идэг. Тэгэхээр нөгөө бөөрийн өвчин одоо юутай бас хам байх өндөр боломжтой. Бөөрийн өвчнээс сан хүмүүс бөөрийн өвчөө тусах гэж ярьдаг. Үгүй бөөрийн өвчнээс сан тус байгаас гадна амин орны холбоосод хасын эзлүүд байна. Дахиад сая дөнгөж ярьсан шиг мандынхан байна. Дөнгөж ярьсан шиг хамстынхан байна. Олон байдаг байхгүй. Тухайн нөхцөл болгон ямар хохирол үзрүүлсэн бэ? Хэр хэмжээний хам үйл хэрэгт оролцсон бэ? Толгойлсон уу? Дагалдсан уу? Дуурайсан уу? Эсвэл одоо санаатай үйлснэ, санаагүй үйлснэ гэдэг маш олон янзаараа хохирлын хэмжээ их байснаа бага байснаа гэдгээс амар шогтлууд болоод шийдэхлээр өөрөө тавьдаг явчихж байгаа л да. За тэгээд бөөр одоо өөрөө тамиртай одоо ясны тамирыг бөөр хэрэгцэж байгаа шүү дээ. Тэгэхээр бөөр хэвийн бэжж хүн яг наслах ёстой насаа наслана. Тэгээд хэвийн наслана. Тэгвэл бөөрийн үйл ажиллагаас зорчингууд энэ насны тоо эмггээр буурчж байгаа. Тийм нөгөө бөөрч нөгөө давхлааны эсүүдийг тэтгэдэг орон зай шүү дээ. Давхлааны эсүүдийг авч нөгөө хүчжүүлдэг чадчихдаг. Одоо нөгөө давхлааны эсүүд чинь одоо юугаар дамжлаа тийм үү? Эндээс бамбаа бочрахаар дамжил тийм юм болоо явчихлаа шүү дээ. Тэнгүүдээ санаа бөөрөнд орчод нөгөө лимфоцит боловсдаг. Тэгээд тэр цагаан эсүүд чинь очиж бөөрөнд очиж жинхэнэ нөгөө барьж чадал сууж хүчрхэгжиж гарч ирдэг. Бөөрийн юмдаар бүгчлэл дор гэдэг юм бөөрийн орон зайд очиж Тэгээд тийм нөгөө тэнд очиж өөрөө хүчрхэгж учраас тэндээс нөгөө хүчрхэг нөгөө дархлааны цагаан эсүүд ялангуяа нөгөө хортоош тэмцдэг хорт хавдрын эсүүдтэй тэмцдэг эсүүд хармуу эрчимд хүнд металлын эрчимүүдтэй одоо угаас хүнд металлууд таасаагүй бид нар хоол хөрс сарaan аваад авсан юм идчихлээ тэнд нөгөө хөрс сарaan хүнд металлууд зөндөө байгаа ш металлууд тийм шүү дээ хими тэгээд трийг гэж чинь трийг задалдаг гол трийг нөгөө устгах дардаг гол нөгөө цагаан эсүүд чинь магафаг гэдэг эсүүд чинь очиод лимфоцит эсүүд чинь очиод уг нь тэдрийг залгаад хорийн одоо юу гэдэг урлагаар шингээгээд хувиргаад нэгээд явтал үргэлтэлдээ тэгээд тэр эсүүд маань тэр бөөр нь өөрөө ингээд бөөрнийх нь өөрхөн гэр болсон орон зай юу өөрийгөө хүчжүүлэх мантай байх юм бол эдгээр чинь хүч чадал тэнхээ авахгүй туранхай ийм эсүүд яаж цусны дотор хоолхнос тэжээлэр орж ирсэн энэ би одоо хүрдүүдээр дамжиж очсон хармуу эрчим болоод хармуу эрчмээр хооллон байгаа бөөс хуус гэдэг юм босод өвчний ням бактериудтай тэнцэхвдээ гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр бөөр маш чухал хэрэгтэй. Бөөрийг эрүүл байлгах нэн шаардлагатай. Тэгэхин тул одоо бас нэг жоохон эрдэнэтэй байх зайлшгүй бэлэгдэнцийн эрдэн мэдлэг хэрэгтэй. Эсвэл зүгээр Монгол ахуй соёлоо сонсоод дээдлээд явчих. Тэр л чухал. Байгаль хийтэйгээр ойрхон юм байна. Цахилгаан соронзон эрчмийн орон зайтай. Тэгтээ хөнгөн орон зайтай. Цахилгаан соронзон эрчмийн орон зай гэдэг ингээд Улаанбаатар хотод газраар дүүрэн цахилгаан эрчмүүд явж байна. Энэгээр дүүрэн одоо өндөр хүчний шугам байна гэвэл биш. Байгалийн өөрийнх нь гэрэлт хөнгөн цахилгаан эрчмийн орон зай, соронзон эрчмийн орон зайнуудаа яваа л гэж хэлээ. Элсэнд очиж сайн халуун одоо элснийхээ нөгөө бөөрийн чинь галан амин чанар дутчихад байх юм бол үгүй элсэнд очиод хэвтээд өгөөч. Хэвтээд өг. Байгаль хийх хаасаагүй байж чамаас югаач хамлахгүй бэж тийм. Тэгээд давхар дээрээс нь бусад арга хэмжээнүүд авахгүй. Элсэнд хэвтэнгээ бэлтгэлаа хийхгүй. Элсэнд хэвтэнгээ эрүүл хооллохгүй. Элсэнд хэвтэнгээ амьсгал та. Элсэнд хэвтэнгээ бүжиглэлт хөдлөлт. Энд чинь тийм их зүйл гарах зүйл биш байхгүй юу? Хүний эрүүл мэнд чиг үн цэнтэй зүйл байхгүй. Хамгийн их үн цэнтэй зүйл эрүүл мэнд шүү. Ер нь бол одоо энэ цагт шүү. Яг хүн эрүүл болсон үед хүний үн цэнтэй зүйл өөр болно. Эрдэм мэдлэг нь болж магадгүй гэж чинь. Тэр цагт чинь жоон би махад зориултай байгаа үед үн цэнтэй зүйл чинь эрүүл мэнд ч учраас эрүүл байх хүчийг л тань. Бүх юмаа битгий бусдад даатаа. За тэгэхээр бөөрийн одоо янз бүрийн эснээс одоо бүх төрлийн гой сайхан эрчмүүдийг аваад янз бүр яаж амсгалах юм бэ? Одоо яаж бүжиглэх юм бэ гэдэг мэдэхгүй байх юм бол одоо манай хайн сүйлээр очиж болно. Хүсвэл тэнд бүх програмтайгаа бүрсэн эмчилгээнүүд нь байгаа. Тийм. Тэгээд нөгөө бөөрийн өвчлөлийг та хэд нь анзаарсан болвол одоо ялангуяа хүүхэжиг авирлах эзэн насанд 50 60 70 хүрсэн байна. Гэхдээ одоо ухамсар тэлж өгөөгүй, ухаан сууж өгөөгүй, эсвэл хүүхэд байдлаараа байгаа л бусдаас юмаа шаардаад өөртөө байгаа бүх юмыг голоол ингэ шүүмжлээ байж байгаа тохиолдолд өөр өвддөг байх нь. Тэгэхээр бөөрийн ямар ч өвчлөлтэй бай, өрөвсөлтэй байна уу? Эсвэл бөөрийн дутагдал руу шилжсэн байна уу? Чулуу үүссэн байна уу? Энэ суур шалтгаан энэ учраас энэ дээр эхлээд өөртөө заавал ажиллана. Хүрд болоод сүнсгэл биеийн гэмтэл дээр хүсвэл одоо манай дээр ирж одоо засуулж болно. За яг хүн бол өөрөө ингэ төвлөрөө засаад уулна яг зөв сэтгэлийг агуулах юм бол боломжтой. Яг ихэвчлэн тэгээд хүмүүсээс жоохон хугацаа алддаг тохиолдол байдаг. Гэтэ боломж нь бол хүн болгонд байгаа. За тэгээд
Хоол талаасаа бол шин талаасаа юу нөлөөлөд байгаа гэхээр хэтээцэн махны хэрэглээ бөөрийн одоо үйл ажиллагааг бөөрийн шээсний хүчлэн эхлээд бол бөөрийг өргөсүүлэхэд мах шууд нөлөөлдөг. Хэвийн үедээ хөдөлгөөн хийгээд хэвийн ажиллаж амьдраад ингээд унтах цагтаа унтаад эдийн цагтаа идэх юм бол одоо махыг тохируулж хэрэглэх юм бол ямар ч сөрөг нөлөө үүсэхгүй. Үүсэх боломжгүй. Гэтэл одоо нэг дор нэгээс олон төрлийн мах одоо үхрийн мах, хоньны мах одоо тэгэл өндөг дахиа юу гэдгийг махны цуглуулгын тэргээл хоолнд гарцсан байна шүү дээ. Энэ бол зөвхөн бөөр гэлтгөө нойр болж ирхаа бусад эрхтүүд маш их хортой. Нэг дор бид нар ийм олон уургийг зэрэг задлж чадахгүй. Ийм олон өөр өөр төрлийн энзимүүдийг бас зэрэг ялгаруулж чадахгүй. Тэгэхээр хоол хүнсний хувьд бол нэг гэдэгтэй шеэрлээд өгөөрэй манайхаа. Нэг төрлийн уургийг дагнаж барьж хэрэглэх юм бол бөөрийн ачааллыг багасгадаг. За нэг хоёрдугаарт нь бөөрийн өөрийнх нь бас амрах цаг гişин юм байна. Тэгэхгүй нөгөө хизээч амрахгүй юм шиг ходоодонд 8 9 цагт баахан чансан мах идчихдэг. Тэр чинь бөөрөөр шүүгт хүртэл энэ бөөр чинь амрахгүй штэ. Тэгэхээр ингэж бөөрийг өдөр хоног тутамд амраахгүй яваад ах юм бол шээсний хүчил ихснэ. Тэгээ одоо эрэгтэйчүүд дээр ялангуяа тулаа гэдэг өвчин үүсэж байгаа шүү дээ тийм эмэгтэйчүүд дээр үе мөчний өрөөс ороод ирж байна. Энэ бол бөөрнөөс шалтгаалж зүгээр яж байгаад үе мөчөө өрөөсүүлж байгаа байдал шүү дээ. Тэгэхээр махны хэрэглээ зохицуулахгүй байна гэсэн үг. Тийм болохоор оройн цагаар ихтэйд байсан махыг ерөөсөө зөвлөдөггүй. Хэрвээ та хөлсөө гартал хөдөлтөг, нөгөөдгөө задлж чаддаг, адуу малтаа ноцолдог, хон хоригтаа ноцолдог байх юм бол манай ахуй өөрөө задлж өгдөг байсан учраас одоо энэ дээр одоо орой эдсэн ч гэсэн асуудалгүй байсан. Гэтэл одоо бол бид нар нүүдлийн соёлоос салчаад байна, байрны суугаад байна. Энэ тохиолдолд тийм одоо тэр хоолыг задлж өгдөг, хоол бүсгэх зам тусалдаг тэр хөдөлгөөнүүдийг нь хийхгүйгээр зүгээр идчихээ сууж байгаа учраас аюул өртөөд байна, эд эргэтэн өргөсөд байна, өвчлөд байна. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр монголчууд дээр бол махны хэтээцийн хэрэглээ орж ирдэг. Гэтэл харамсалтай байна. Одоо бөөрийн өргөслүүдийн үед заримдаа уургийн дутагдалд ордог. Тэгэхээр уургийн дутагдалд орсон үед хоол хүнс талаас нь уургийн өгмөр байдаг. Гэтэл нөгөө хүн ч өөрөө дутуу байгаа шүү дээ өгмөр байдаг. Гэтэл бөөрийн өргөслтэй учраас өгч чаддаг. Ийм болчт ингээд өгмөр байвч өгч чаддаг. Эдмээр байвч идэж чаддаг. Ийм нөхцөл рүү хүмүүс өөрсдөө гүйшиж орд юм аа. Тэгэхээр ийм төвөгтэй байдал үүсэхгүй тулд энэ бөөр гэдэг хэрэгтнийг ийм үүрэгтэй маань сэтгэл талаасаа ийм авир нөлөөлдөг юм байна. Сүнсгэл бие хүрдний ийм гэмтлүүд байд юм байна. Байгалаас бид нар тасарсан юм байна. Тэр үнэхээр энэ хоёр эрхтнийг эрүүл байлгахын тулд би ийм зүйл хийх ёстой байна гэдэг одоо зөвлөгөөнүүдийг бид нар өнөөдөр хүргэж штэ. За хоол хүнс талаас нь махны хэрэглээ зайлшгүй орж ирнэ. Тэгээ дээрэс нь тэр хүмүүстэй дийлэнх байдаг тэр эрэгтэйчүүдэд тулаа болоод байгаа өвчнөөс өөр бол шээсний өвчлөлөөр асар кофений хэрэглээ орж ирдэг. Тэгээ маш их махны хэрэглээ орж ирдэг. Тэгээ дээрэс нь нойр улчирхай өрөөсөөс шалтгаалаад энэ бөөрийн энэ түрүүн хэлсэн тэр нөгөө саран сүнсний холбоост байсан энэ шөрмөслөг орон зайд чулуу үүссэн мэсэж энэ хөвчлэн махнаас гадна энэ хитээцэн сахар хэрэглээ шүү дээ. Сахар нөгөө зөвхөн иддэг яотон сахар төсөөлж болохгүй. Идээд байгаа амттай бүх юмнууд энэ нөгөө синтетик бүх амтлагчуд энэ хүмүүс агиох нөгөө зеро кола энэ төр гэдэг нөгөө ийм сахаргүй кола одоо алкоголгүй арх энэ төр гэдэг ийм ингээ хэрэглэдэг болсон байна. Яг үнэндээ энэ аспартам гэж энэ сахарыг орлуулж байгаа хүчинд сахараас 200 дахин их амттай. Тэгээ маш их идэрхтнүүдийг гэмтээд ялангуяа элэг бөөрийг. Тэгээ иймэрхүү нөгөө мэдлэггүй байгаа байдлаасаа болоод янз бүрийн юм авч идчихээ тэрэндээ бас хордоод байна. Идэрхтнүүдийг гэмтээгээд байна. Энд дээр бас анхаарах шаардлагатай. За тэгээд нэг бас нэг юм те. Одоо жишээлбэл нэг бөөрийн өвчтөе хүмүүс одоо би нэг юу гээрээ зөвлөд хэдэн онд ч үлээ нэг бөөрийн өвчтөе хүмүүсээ. Тэгээд санд мань ингээл секонд өнөд үтцсэн байхгүй. Тэгээд тэрэн дээр би юусэн ингээл үзэж байгаа нэг хоёр сүнс зассан. Сүнс нь гараа авцсан гэсэн. Бүр нэг секонд орсон тэгээд нэг огт шээсний хэд оногч гараагүй ингээд. Тэгээд би ингээд засал хийжсэн чинь нөхөр нь эхнэр над руу ирсэн байхгүй. Нөхөр нь юу яа гэдэг. Бас чигээд. Тэгээд яг хоо тэгэл ерөөсөө би нэг хоёр удаа засал хийсэн. Тэгээд яг зүгээр очиж байгаа байхгүй. Тэр чинь сүнс нь орж ирээл бол шиг амьдрал хавсаж байгаа махан бие тийм. Бүр нэг олон жилийн өмнө бас энэ яар махны бас надад үзүүлсэн. Тэгээд нэг тонхоо ямар хүчтэй ч гэдэг. Тэгээд цусан сүнс байхгүй байсан. Тэгээд би цусан сүнсийг ингээл дуудаад оруулж ирж байгаа шүү дээ. Тэгээд даанч оруулж ирлээ гэдээ яах юм бэ? Нүг бүр ингээ харангуй тонхоо эцсийн мөчтөр ингээ бид нар тандах юм биш дээ хэцүү. Тэг бүр ингээд хэдий илтээж болчтой эхнэр нэг өргөөд орно гэж ингэж явдаг тийм болсон юм байна үзүүлж байгаа байхгүй. Тэгээд чэсний хараа хэд томсон ч үлээ. Тэгсэн чинь нөгөө цусан сүнсэнд яхаарахгүй гарцсан байсан. Тэгээд цусан сүнсийг дуудаад оруулж байгаа байхгүй. Оруулаад тэгсэн чинь нөгөө нэг 3-4 шээсэн байна. Тэгээд шээсэн ингээд суулгацсан. Ийм шээс гарлаа штэ. Даанч бусад эргэтэнгээ тэтэх ямар ч үндэсгүй эцсийн вариантн дээр босгоос давцсан үед хандаад байгаа байхгүй. Нэгдүгээр. За энэ зүгээр толгоос сая ингээш харж байгаа санагдсан юм аа ярьж байна. Ер нь бол ингэдэг
Андашгүй бөөрийн үйл ажиллагаас юм биш. Хавнахаа болоод энэ хавнаад байгаа хүмүүс ер нь аюу асуудалтай шүү дээ. Бөөрийн тэр чигээр бөөр болоод зүрхний өвчин байгаа шүү дээ. Нэг талаас яг энэ цагийнхаар ярих юм бол нөгөө 70 ертөнцөөр ярих юм бол амин сүнс болоод нөгөө юу байгаа аахгүй. Цусан сүнс илүү давмгаа. Тэгэхээр ер нь аль ч сүнснийх нь байж магадгүй. Гэтэ их хвчлэн цус болоод ам байдаг. За цусан сүнс илүү байдаг. Тэгээд ерөөсөө сүнсийн хэвэн бодлоо бирүүн бүтэн шахаад ингээд бүх эдэрхтэнгээр оруулж штэ тэр чинь ингээд битүү сүлждэг байхгүй биеэр. Битүү сүлжсэн хаана тасархааг ингээд нөхөж аваад оруулаад дуусгахад тэр хүний шээсний хэвэн болоод тэгээд засагдсны дараа тэр хүн яах вэ? Арын шингаа засна дахиад газ шимтжээлийн нөхөн угаасаа ингээд өвдсөн учраас тийм шимийн маш хүчтэй баталд орсон баг. Бөөр чинь яаралтай одоо бид туранхай эцэнгээ бид нар ингээд хөвцөр аваад өмдөөгөө босохдоо маа сайн хоолонд иддэг штеп. Тэр чинь нөгөө бөөрийн чинь сайн хоолондоор тэтгэхээс өөр замгүй ямар замгүй. Тэгээд сүнсэндээ ирчин бич хоол ихгүй сүнсийн л тэтгэхээс суугаад хам чи айгу хөөсгөл байхгүй. Тэгээд сүнсийн чинь засчлаа гэнгүүт за сүнс зассан юм чинь болно гэж бодчихдөг. Дахиад хэд хоногийн дараа жоохон тэгээд байна. Тэр чинь нөгөө ажиллах юм дутуу болчиход байгаа тийм. Тэгээд юун дээр манай хайхан дээр очиод нөгөө эзний хэмжлэнд ордог бас гоё. Тэгээс нөгөө юун сэрэгдгий. Тэгээд нөгөө нойлсон ч юм бахаа тийм. Ерөөсө босоод дөрвөн алхдаг гэдэг байгаа байхгүй. Тэгээд нөхрөө зараал байж идэг. Тэгээд дөрөв алхахаас илүү алхдаггүй. Гээд нэг хүн ирлээ л дээ. Мөнгөөр энэ минь бүр шохооччихсан дэшээ. Ийшээ шохоочтал дагаа явчихсан шүү дээ. Юм хөөрөөд. Ингээ битүү нэг усан хавнууд хөөрөөд. Тэгээд тэрэн доош ингээ энэ дэр мөрөн дээрээ буучдаг энэ хурдуудтай холбоотой тархины хурдтай холбоотой. Тэгэнгүүт нөгөө хүн чинь манад нэг 7 хонсон. Тэгээд хэд хоногоос ч одоо марчаа 2-3 хоногийн дараанаас босоод өөрөө ингээд манай нойл чи хол зориуд нойлыг хол хийлгэж байгаа. Нэгдүгээр агаараас хол байж, хоёрдугаар хүмүүсийг хөдөлгөөнтэй байлгах гэж. Яахын бизнес гад хамч тийш очин дээ. Яг бүр яхахгүй хүндэрхээ шаардлага гар. Тэр бол өөр асуудал. Тэгээд нөгөө алхдаг болгоод тэгээд эсний имчилгээ хийлгээ, дахиад сүнсний имчилгээний тэгээд нөгөө хүн чинь нөгөө бүр нөгөө хөдөлгөөний нэг чөлөөтэй хөдөлдөг. Би ингээд хөдөлдөг болч та одоо нөгөө өгнөө зараа суудаг байсан бол одоо өгнөө зарахгүй би одоо тэр манай нөгөө эсний имчилгээ чинь бас ийш 300 м зайтай. Нөгөө яг төвд нь 200 м зайтай л да эзнийхээ дотор бүнд орж нэ оршил 300 м. Тэгээ 300 м чинь чөлөөтэй ингээ алхасараа тэгээ гоё эрүүл болчих жоохоо. Тэгэхээр хөдөлгөөн бөөр нэг хөдөлгөөн хүсдэг гэдэг нь нүрээ нутагдж байгаа байхгүй нэг талаасаа угаасаа хүсдэг. Нөгөө талаасаа нөгөө нэг сүнсний гэмтэл чинь ийм байдаг. Тэгээ бүр нөгөө талаасаа бөөр нөгөө даарж болдгоо. Бөөрөнд ингээ үзний адалт мадалцсан бөөнд хөрөл тавьчихдаг. Бөөр хөрөөл бол ямар нэг нөгөө шүүлтүр хийж чадахгүй шүү дээ. Нөгөө түүхэн усан мохот хэрэгтэй учраас халуун үтнийг сайн мэдэрнэ. Түүхэн цэрэг гэдэг юм уу тэр босод нөгөө аягаацар тэр чинь цугун цам тэр чинь бүгдэр чинь түүхэн цэр чинь нөгөө юугаа өтгөн унтраас цусаа юугаа шүүж авахтаа өөрөө удаан бэби чүдэн. Тэд нар чинь өөртөө хөдлөх өөрсдөө нь халуун дулаан орчин нөхцөл бүрдсэн байх хэвээр. Хэм дулаан байх хэвээр. Тэгээ тэр мөрний яц нөгөө бөөр чинь нөгөө хөрөлдөх явна. Тэр бөөрийг халуун эсэндээ тавиачаад халаагаад тахлаа гэж амархан бүрдэг. Тэгээ яг нэг хүн гэж асуусан байна. Бөөрийн үе мөч нь өвдөж байгаа юм байна. Үе мөч өвдөж байгаа. Сая юу асуусан байлаа. Ой. Тохо. Нэг хүн бол ингэсэн байна. Бөөрийн хүүтэн давсаг хавсарсан гэхлээр яавал зүгээр болох вэ? Одоо энэ дээр халуун имчилгээнд яригдана. Ялангуяа байгалийн халуун юм тийм. Эсийн имчилгээнд яригдана. Нараар одоо төөнөх эсээр төөнгийн имчилгээнд яригдана шүү. Тэр түрүүний халуун ашааны имчилгээ. Тий, халуун ашаа орж ирнэ. Түрүүн тэр нэг хүн асуусан байсан. Халуун чулуу тавьж. Тий, хөл нь өвдөд яалтчгүй хөл өвдөд байгаа хүмүүс ямар шалтгаантай байдаг вэ гэсэн. За түрүүний тэр хөл өвдөг гэдэг нь бөөр өөр үе мөчтэйгээ холбоотой учраас бөөр өвдчих юм бол дагаад үе мөч гэмтдгээ орон зайд орж ирнэ. Тэгэхээр бид чинь махан биений хүндээ хоорондоо холбоогүй эргэтэн гэж юусоо байхгүй. Дээрээс нь түрүүн хэлсэн шүү дээ бөөр гэдэг өөр цусан сүнстэй холбоотой, амин сүнстэй холбоотой. Тэгээ дөрөв мөчөө одоо хэмээн сайн төгс тавч чадахгүй байх. Мөгөс өдөр холбогдож байгаа. Тийм мөгөрс холбогдож байгаа учраас мөгөрс гэдэг юу вэ гэхээр ясны төгсгөл дээр байгаа. Тийм үеийг холбож байгаа гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгэхээр ийм холбоотой эргэтнүүд учраас амин нэг байгаад байгаа маа. Тэгэхээр бөөр хийм болж үе хийм болгоо. Ялангуяа сүүлийн хүмүүсийн үе болоод бөөрийн холбоотой нэг D витамины нэг өндөр тунгаarт хариулаад байгаа нэг юм болж байгаа. Цахилгаан соронзон энергийн урсгалч нь бас муу байна гэсэн үг шүү. Үеинүүд чинь илүү цахилгаан соронзон ирчмийн холбоос буюу нэгээс нөгөөрөө дамжуулах чад тийм зорилготой бас болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр нэг яг цахилгаан соронзон ирчмийн дутагдал бас байгаа гэж үзэн. Үзнэ тэгтээ яг онцлог нь яг яач ч вэ гэж үзэн. Илүү доошоо би ярьжсэн өвчтөрөл урсдэр энэ доод хөр биеуд өвдөгч нь дээд хурдуудын хаалт гэдэг нь бүр ойлгоод өгөөрэй. Дээд хурдууд өвднө гэдэг чинь доод хурдуудын хаалт гэдэг бас ийм нэг сөөлжүү шүү. Ингэж нөгөө нэг дээрээс ирлээ доошоо хөл рүү буухгүй. Одоо эсвэл дороос байгаад идэг дээрээс ирчин мөнгө орж ирэхгүй усгал төвжигтэй дээ шүү дээ тий. Тэгэхээр тэр нь илүү тэгж ингэ сөөлжөөд бас байдгийг. Тэгэхгүй хүмүүс доод хөл гэлээ хөл рүү л оролдоод байна. Газрын хурд рүү хөлний хөл рүү. Үгүй энэ дээгүр байгаа.
А дээр хавгнаад ингээд толгой гэлээд бариад үгүй бас хөлний уул байдаг. Тэгэхээр энийгээ зүгээр бодтор үнэн бодлоо гэдэг ингээд барайл үз. Тэгэл тэр чинь нотлогч чинь амархан энд чинь ямар ч маргаан байхгүй. Тэгэхээр нүг газрын докторын долоон хурд гэдэг хүрд гэдэг ойлголтыг юусоо битгий мартаараа тэгээд сүнс гэдэг ойлголтыг битгий март сүнс гэдэг ойлголтыг ярихын гадна сүнсэнд өөрт нь тэжээгч эрчим буюу үүтгэгч эрчмүүд байгаа үүтгэгч орон зай, үүсэл орон зай, үүслийн орон зай эрчмүүд чинь окторгүй газар дэлхийн хоёрт ч холбоотой байна. Тэгэхээр нүг энэ хоёр эрчмүүдийг заавал аавна гэдэг ойлголтыг бас магтчих болохгүй. За тэгээд бөөрөн дээр нь одоо ийм өрсөл байгаад байгаа эсвэл бол үе мөч нүгдээд байгаа бол тэгэл хурд болоо сүнсгийнхаа цэцэлтэд ороод тэгэл хэрэгцээд эрчмүүдээ л гэж тоолоор аавна. Одоо энэ амар цувилгаагаар авдагсан жоо тийм аргууд нь зөндөө байна. Тэрс гадна биений дотороо нь хоруудаа хөөн штэ. Шлагуудаа хөөн штэ, илүүдээ хайлуудаа хөөн штэ. Ямар хэмжлэгийн өмнө тийм заавал цэвэрлэн махан биеийн цэвэрлэгээ хоол хүнсээр явагдана. Сүнсэн биений цэвэрлэгээ эрчмийн түвшинд бидний нэг шидийн одоо нэг цасны эрчмүүдээр явагдана. Тэгээд ингээд тал талаас нь шүү. Тэгээд холимогл гэдэг холимогл байна. Хизээч нэг чанаргүй одоо нэг чанартай амьдрал гэдэг ойлголт байдаг. Чанартай амьдрал гэдэг чинь цаана эрүүл амьдралыг гэж байна. Тэгэхээр эрүүл амьдралын цаана эрдэм мэдлэг зайлшгүй хэрэгтэй учраас эрдэм мэдлэг түгээнгээ бас нэг юм за боломжоор дээрээс нь шеэрлж байгаа. За тэгэхээр нэг юу ягаарэ шууд ингээ асуухлаар нэг яг тийм нэг нөхцлүүд маш нэг олон учраас хавсарсан хам шинжүүд болов бид үндсийг нь хэлмээр байгаа учраас шинж тэмдгийн нөгөөд хөрч өгч юм. Тэгвэл хөдний чинь тэр гэж хэлмээр байна. Яг яасан гэж шалтгааныг үзэхгүй яг хөлний чинь хаана өгдөд байгаа. Аль үеийн дээр өгдөд байгаа юм. Ясан нь өгдөд байгаа юм. Зөөлөн эдэн өгдөд байгаа юм. Үеийн нь өгдөд байгаа юм. Яг яаж өгдөд вэ гэдэг нь маш чухал. Тэгэхээр тэрнээс чинь дүнэлтээ гаргаж иж цогцоорно. Тэгээд хүнд одоо өвчнөхэд нэгэн сүнсний гэмтэл байдаггүй. Нэжгээд сүнс нэжгээ дээр гэмтэгтэй янз янзаар гэмтэн. Тийм үү? Хүр дээр дамж гэмтэгтэй олон хүрднийхээ альгаар нь. Тэгээ ганц хүрд биш. Хам хүрдүүд байгаа. Нэг хүрдээс нөгөө хүрд гэж байна. Тэгэхээр нэг онцлогнол гэдэг шаардлага бүр онцлно гэдэг бүр зайлшгүй шаардлага байгаа. Тийм учраас шууд хэлж чадахгүй байх шүү. Ягаад гэвэл буруу тийм ойлголт ташаа ойлголтыг өгмөөргүй байна. Энд нэг миний хэлсэн онш энэ хүн тохирч байтал тэр хүн тохирохгүй байвал яах юм? Тийм учраас ерөнхий юм аа ойлгочих те. Сүнс хүрд байгалийн эрчим. Тэгээс сэтгэс маань зөв байдал, зөв авир, зөв төрх, зөв байдал. Тэгээ энэ чинь ингээд яах юм бэ? Цогтойгоо хоол хүнсний зөв хэрэгтэй. Амралт амьдралын зөв юм байна. Эдрийгээ зохицуулаад нэг хэв гой годролд орчих юм бол өвдөхгүй. Өвчин гэдэг бүр байхгүй. Монголчууд эмнэлэггүй байсан. Юу гэсэн үг юм? Өвчнгүй байсан гэсэн үг. Тэр эмнэлэг байх шаардлага байсангүй. Хүн болгон зөв амьдрал ах уу? Зөв амьдрал ах уу? Зөв бодол оюунтай, зөв үг үйлдэлтэй. Зан заншил дотроо ингээд зөв ах уу дотроо амьдраад бүгдээрээ хийж бүтээх одоо юу гэдэг шал өөр юм оюун санаагаа хөгжүүлэх шал өөр бусад юмнуудад санаагаа тавьж ирсэн байна шүү дээ. Тэгэхэд одоо бид яаж юм? Ерөөсөө юу идэх вэ? Ямар одоо эм тан хэрэглэх вэ? Гэдгэл тийм нэг тулах тойрсон өмнө хамаг энэ үн цэнтэй цаг хугацаа яваад сурах, бүтээх, үлгэрлэх, манлайлах тийм зүйлэнд дутагдаад ирж байна шүү. За тийм ээ. За миний асуултгүй дүүрсэн. За тэгэхээр өнөөдрийн лайвд оролцсон сонсон хүмүүс баярлалаа. Дараагийн хоолой чинь дэлүү нарай чухал та. Дэлүүний цаг учраас тийм чухал л та. Тийм яг одоо нөгөө дэлүүний цаг явж байгаа учраас дэлүүгээ оруулчихъя. Дараагийн одоо хичээлээр дэлүүний тухай, дэлүүний эмчилгээ, дэлүүний өвчлөлийн талаар илүү ярих болно. За тэгээ өнөөдөр оролцсон бүх хүмүүст баярлалаа. Асуултанд хариулсан бүгдэнд нь хариулсан. Асуулт байсан.